Яг юу байвал гоё вэ? Санаа оноо байна. Ямар нэг тийм гоё план байна. Мэдэн тийм цөөх юм уу те? Мэдээ цөөх гэж мэдээ байхгүй. Байхгүй юу? Ер нь бол бэлдээч юу байх бараг л. Мөгийг ярих. Чи өмнөх подкастн дээр байгаагүй шүү. Дуугаад ирэлч. Тэгээд юу санаа оноо яри. Яавал зүгээр. Яаж болж байна? 66 тий. Тэг яг уул нэг 2 трейлер яг байгаа л да ганц 2 мэдээлэл ч юм уу байна л да. Яг саний том мэдээлэл яриа л да тэгвэл. Тэгвэл яаж. Саний толгойн 2 том мэдээлэл яриа л. Юу л. 2 том мэдээлэл шүү. Тэгээ. За юу яцгаана? Rusty Talks podcast-ийн 66 дахь дугаар. Эхлээд бэлэн болсон байна. Шинэ оны анхны дугаар. 2020 оны шинэ 10-ны амар ядаргаад юм болгоод decade энэ. Бүр decade гэдгийг шолж байна. Юу нэгтэй шинэ decade-ийн анхны дугаар эхлээд бэлэн болцсон байна. Тэгээд эхлэлийн хэсгээс анзаарсан яг юу ярихаа мэдэхгүй байж байна. Яг байгаль ганц юм. Нэг том мэдээлэх юм бол юу вэ? Дэвид Финчерийн дараагийн бүтээл. Дэвид Финчер уран бүтээлчийн дараагийн кино юу байх вэ? Ямар уран бүтээл дээр ажиллаж байгаа вэ гэдэг бас мэдээлэл байна. За тэр нь бол Netflix дээр гарах юм байна. За тэр кино бол Citizen Kane гэх кино байдаг тийм. За Citizen Kane бас бүх цагийн хамгийн агуу кино гэж ер нь бол маш олон юм дээр нэрлэдэг. Бүр яг тийм яг номер 1-т явж байдаг. Нэгт явж байдаг. Тэгээд юуг болохоор Citizen Kane киноны хийх одоо тэр киног хийсэн үеийн тухай кино юм байна. Тэр киноны хөгжүүлэлт нь яаж явсан? Тэр киноны хийцийн процессын тухай кино. Докюментари юм уу? Үгүй, докюментари биш. Тэр үеийн файл юм гэж хавар хэлдэг докюментари. Докюментари биш. Кино biography кино л байхгүй. Тэр каст гарсан байгаа шүү дээ. Тийм үү? Гарсан биз. Тийм байсан. Gary Oldman дээр байсан шүү дээ. За. За тийм ямар ч байсан тийм кино бол байна. За Gary Oldman бол ямар тийм ээ. Gary Oldman байгаа юм. Тэгээ Citizen Kane нөгөө Mank гэдэг нэртэй байгаа шүү дээ. Тийм Mank тийм. Тэгээ нөгөө Citizen Kane нөгөө кино зохиолсон юм байлаа тэр нь. Mankiewicz. Тэгээ тэр кино зохиолчийн өнцгөөс яг тэр киноны хөгжүүлэлт яаж явагдсан гэдэг нь л гарах юм шиг байна. Тэгээ Mankiewicz бол бүр ингээд амар уудаг багий байсан амьдрал дээр. Тэрүүгээр амар алдартай. Тэгээд машины аваар маварт орж исэн. Ер нь аягүй л их юм болж исэн юм байна л да. Тэр үедээ. Тэгэхээр тэр үе процессыг бол маш сонирхолтойгоор харуулна. Үйл явдал нь бол киноны үйл явдал 40-од онд. Тэгээ 2020 оны намар гарах юм юутай байгаа гинэ. Товтой байгаа гэж байна. Финчер кинонуудаас дуртай кино юм байна. Zodiac яг тийм. Надад нөгөө The Game байна. Финчер үлээ те. Финчер. Тэгээд Ellen 3 чин Финчер юм билж би саяхан бит. Тийм шүү дээ. Тэр чин тэгээд жоохон Финчер юм билээ шүү. Мөн анхны кино шүү дээ. Оо тийм үү? Би зүгээр энийг дуртай биш мэдээлэл болгож хэлсэн. Тэгш өөрөө мэдснээ бас хэлсэн ч шиг. Тэгээд өөр чин Gone Girl. Финчер гэдэг нэг юм дандаа мистери юм явуулснаа сүүлийн жилүүд амар өөр болж эхэлж шүү дээ. Тэр нөө Mind Hunter ч амар зүүн гэж тэ цуврал. Амар. Mind Hunter-ыг бол үзээгүй. Social Network тэгээд энэ Gone Girl тэгээ одоо юм кино яа нэг гэвэл бас өөр юмнууд хийж байгаа. Gone Girl-аас хойш яг Future бүрийн кино хийгээгүй байна шүү дээ. Gone Girl-аас хойш яг бүрийн хэмжээний кино хийгээгүй баг. Feature. Одоо энэ анхны feature. Энэс хойш бол Mind Hunter дээр ажилласан. Love Death and Robots дээр яг гүйцэтгэх producer нөх амар гар оролцол байхгүй. Тэгээ House of Cards дээр бол яг ажиллаж байсан. Ийм байгаа. Тэгээ миний Social Network хамгийн дуртай кино. Seven маш гоё. Fight Club-ыг магадгүй би Fight Club шүү дээ. Магадгүй дахиж үзэх ёстой байх. Ягаад тэгэхээр мэдгүй би амар фэм шахгүй. Хүмүүс үхдэг шүү дээ Fight Club-ыг. Би болохоор тэрийг сайн мэдэхгүй байна одоо тэгэж үхдэг биш. Юу дайжгүй хөөрхөн. Curious Case of Benjamin Button дайжгүй. Тийм. Том давгүй кино байдаг. Үзэхэд урамтай. За саяхан хин Ryan Reynolds мэдээлэлээс оруулсан байсан боо юм болсон. Угаасаа Marvel дээр очиж уулзсан гэдгийг аль дээр ярьсан шүү дээ. Marvel Studio дээр. Тэгээд ер нь бол Disney угаасаа Tony Stark Fox-ыг авсан юм чинь. Lucas одоо Disney болон Marvel Studios те MCU. Тэгээд нэгдэж болол Deadpool-ийг хийх талаар бол яриа эхэлсэн байгаа гэдгийг бол өгсөн. Энэ бол баг хамгийн том мэдээлэл байсан. Саяны 7 хоногийн. Тэгээд энэ дээр юу гэж бодож байна? Deadpool
MCU-д орж ирэх үү? Амар нүүн хоёрын асуудаг шиг Deadpool MCU-д орж ирэх үү? Phase 4 ямар байгааг мэдэхгүй болохоор MCU-д орж ирэх гэсэн сайн мэдэхгүй л. Гэхдээ Deadpool заавал MCU-д нэгдэх шаардлага. MCU-д орж ирээд яаж авцах юм? Тэр Deadpool-ийн кино чи өөрийнх нь одоо жинхэнэ дураараа дөрөж дон чигүүрж хэрэгдэг кино штэ. Тэгээ MCU-д орж ирээд амар тийм тэр зан дарагдаад нэг тийм юу болох юм уу? Тийм гурвал тий гой хараал хэлэхгүй зүгээр. Харин тэр нь бас одоо ярилцах сэдвүүн тэр байхгүй. Яг нэгдүгээр ийм сэдвүүд байна заяа. MCU-д орох уугүй юу? Нэгдүгээр MCU-гаас тусад нь хийх уугүй юу? Тэ орох уугүй юу, хийх уугүй юу? А дээрэс нь тэглэхэд аль алин дээр нь R-rated байх уугүй юу? Ийм одоо 3 төрлийн дебет байгаа даа л та. Дебет гэнэ сэдв байгаа даа. Тэ. Blade ч бас тодорхойг байгаа шүү дээ. R-rated гэсэн. Тийм, Blade тодорхойг байгаа. Гэхдээ Blade бол R-rated хийх л хэрэгтэй л дүрлэлтэй. Ер нь бол Deadpool гэсэн тийм болж тараад байгаа. Тэгэхээр сайн мэдгүй л. MCU R гэхэл мэдгүй тэгээд хүмүүс лаг юм гаргаад ирдэж боломжгүй гэж бодсон юм. Тэг оруулж болох. Гэхдээ миний хувьд Deadpool бүр боломжгүй шүү. Deadpool-ийн дараагийн анги ч гэсэн ер нь хэрэг байсан. Deadpool амар нөгөө нэг мөнгө хийн гэж бодоод яагаад байгаа вэ? Яг тренди юм байгаа. Миний бодлоор зүгээр Feige-ийн гарт өгөөд тусдаа universe хийчихвэл яад юм бол MCU-гээс бүр салаалаад 20th Century Fox нэрэндээ яваад Marvel Studios биш. Тэгээд шууд яг Marvel Studios нэрэнд орчлох талтай тэр. Гэхдээ MCU-гээс ямар ч хамаарлаггүй зүгээр шууд тусдаа. X-Men-ийг ойрхон ч юм уу те илүү явчвал яадгийн бол гэж л бодоод байна. Нөгөө талаараас X-Men бас MCU-г нэгдэж байна. X-Men нь бол MCU руу ойлгомжтой байхгүй. X-Men Fantastic Four бол угаасаа MCU руу. Тэнгүүд Deadpool MCU-тэй юу X-Men-тэй ойрхон юм нэг. Deadpool-ийн ганц гоё юм нь хэдийгээр ингээд цуг яадаг ч гэсэн нэг тийм тусдаа гарахгүй. Тэгэхээр ингээд тэрийг нэг хүн холбож байгаа. Одоо чинь Deadpool 1 2 дээр X-Men дээр гардыг штэ. Хоёр дээр бүр амар камео байдаг ш нөгөө бөөнөр зогсож чинь хаалга хаддаг ш. Тэр мөр чинь ингээд нэг universe гэж хэлээд байгаа ч гэсэн хинч тоохгүй угаасаа хамаагүй угаасаа Deadpool болж. Тэгэхээр яг хөө тийм ойлголт өгч тусна гэж болох. Би бол MCU руу орж гэхдээ MCU руу орж ирэх юм бол амар complicated нэг юм байна. Complicated гэхдээ гоё нэг idea. Spider-Man. Deadpool Spidey хоёр ч амар бодис ихгүй. Тэгээ амар авцалдаг тэр хоёр. Яг комикэн дээрээс тэр хүүхэлтийг кино. Ер нь бол тэр хоёр ч бүр ингээд бүр төгс онцлдог байхгүй. Ер нь бол. Тэгээ ялангуяа Tom Holland-ийн Peter Parker Spidey бүр амар гоё. Тэгээ Ryan Reynolds-ийн Deadpool тэр хоёр нийлэх юм бол зүгээр түү байна. Амар юм байна тийм түү байна. Тэгэхээр би тэгж бодоод байхгүй. Park хиний Tom Holland-ийн Spidey хинтэй нийлвэл Deadpool яг Ryan Reynolds-ийн Deadpool нийлвэл амар гоё болчих. Тэгээ Том Холланд жоохон буруу зам орсон гэдэг юм байна хэрэг дагаад. Юу? Тэгээ хэрэг нэгдвэл Deadpool-ийг дагаад. Юу, Spider-Man уу? Peter Parker уу? Чи Том Холланд буруу зам орно гэхээр би одоо гайхаад тэр Jin Min рекламд авчих юм болов гэж Ryan Reynolds-ийн Jin Min рекламд авчих юм болов гэж гайлж. Тийм бол байна. Тэрэн дээр өөр юу гэж бодож байна? Өөр санаа оноо юу байна? X-Men-тэй нэгднэ гэдэг ба штэ. X-Men чинь тэгээ одоо яах юм? X-Men here Fantastic Four 2 MCU-д орж ирэх нь тодорхой, Phase 4 дээр орж ирэх нь тодорхой, Phase 5 дээр орж ирэх нь тодорхой байна. Тэгээ X-Men ч одоо дахиад шинж үжигч таваар шинээр ирэх нэртэй. Ойлгомжтой. Мэдээж. Яг хайрын каст л та. Бас James McAvoy те, Michael Fassbender үнэхээр гүйлсэн. Жохон хайрын. Гэтэ яг та. Тэгээд тэд нар ч бас хөөрхөн 4 5 кино тоглолцлоо шүү дээ. 5 кино тоглолцож тэр юу? First Class-ийн franchise 4 кино авчлаа одоо. Биш 5 билүү 4 авчлаа. Бас энэ те. 4 явсан мэтлээ нэг. Өмнөх юу чинь 4 байдаг лөө. Өмнөх нь 3 байдаг. X-Men тэгээ X2 тэгээ Last Stand. Санийхлаа First Class, Days of Future Past, Apocalypse тэгээ Dark Phoenix. Нэг юм амар гоё болно гэж алга боллоо. Яа, Apocalypse тэр арай голтмаар байсан. Би амар шиг Apocalypse надад амар таалагдчихсан юм гэж тань үзээд. Би тийч одоо ч ойлгохгүй байхгүй. Яаж юу таалагдсан юм бэ бэ? Таалагдсан байна энэ төргээ пост хийсэн байхгүй. Яг уу тийм байт юм лээ. Тэгээ сүлд надсан чинь зүгээр амар траш яждаг нэс. Тэр л амар. За, Дилэн 10-ад оны юу яри? Өмнөх подкастн дээр байгаагүй. Дилэний хувьд 10-ад онд хамгийн онцлог телевизийн цуврал юу байна? Сонсож байгаа хүмүүсийг заавал үзээрэй телевизийн цуврал юу байна? Онцлог одоо нэг юм уу хоёр кино юу байна? Тэгээ бас заавал үзээрэй гэсэн жоохон хүн баг мэддэг те. Тийм цуврал кинонууд юу байна? Юу яг онцлог цуврал гэвэл юу The End of the Fucking World-ийн цуврал байгаа. Netflix дээр гарсан 2 season гарсан. Тэгээд дууссан гараад амар богинох нэг эпизод нэг 20 минутын л цуврал байгаа. Тэрийг үзээрэй гэж зөвлөж байна. Яг кино гэвэл
In this corner of the world гэдэг аниме байгаа. Бүр хэмжээний. Тэр яг ингээд Grave of the Fireflies-ийг бүр шал өөр өнцгөөс илүү гоё төвшөнд гаргаж ирсэн аниме шиг санагдсан. За Grave of the Fireflies-аас илүү гэж байна. Тийм. Ятраатай юм бол тэр үе ялч илүү гэж харсан. Grave of the Fireflies фэн байна. Сургуулж байдаг шүү. Монгол эхэлж байна энэ ч. 20 он болцсон байна энэ ч. Компани ажил эхлэв дээ. Тийм ч эхлэв дээ. Халаалт ийм дээ. Тэрийг үзээрэй гэж зөвлөж байна. Тэгээд A24-ийн Ghost Story гэх бас кино байгаа. Тэр маш сонирхолтой. Тэгээд амар жижиггүй үйл явдалтай мөртлөө маш тийм cosmic storyтэй кино. Тэрийг үзээрэй гэж бас зөвлөж байна. Тэгээ онцлог кинонд юу? Онцлог киног үйл таалагдсан. Яагаад таалагдсан? Юу байна? Nocturnal Animals байна. Тэр яг нэг тийм миний төрлийн кино шиг байгаа. Үйл явдал өнөл тэгээ зохиол бичдэг. Тэр зохиолоороо хүнээс өшөөг авцсан юм байгаа гэх. Тийм Jack Shell хаалаа тэр киног л онцолж байна. Ингэдэгсэн. Өөр. Чи бүр яг амар conversation болчихсон. Ингээд яг нэг мэл сонсож байна. Энэ амар олон ярьсан болохоор энэ дэр. Яг өөр кино орж ирэхгүй юм л та. Өөр ч юу вэ? Birdman онцолж яг бидний ажиллаж байгаа салбартай холбоотой кино. Яг бүр яг дотор нь биш юм аа гэсэн биднээс гаднаас нь хардсан шүү дээ. Тэрийг болохоор бүр яг дотроос нь харуулсан маш гоё кино байсан. Birdman. За миний хувьд болохоор юу бол лист бол одоо яг одоогийн ингээ рекорд хийж явахтал орж ин. Гэхдээ энэ подкастыг сонсож байхад бол миний ингээд 2010-ад оны favorite 100 кино лист орсон байна. Ороод дууссан байна. Тэгээ тэрэн дээр би яг жоохон нэмж гоё ярих гэж бодож байна. Орж чадаагүй маш олон кино байгаа. Оруулахыг хүссэн ч багтаагүй. Тэгээд яг эцсийн мөчөд бас наанцаа байрын шилсэн ч байгаа, нэмж хассан ч бас байгаа. Тэгээд одоо бол аль хэдийн маань сонсож байгаа хүмүүс бол харахыг хүснэ нь бүгдээ листийг харсан байгаа гэж бодож байна. Орж чадаагүй кинонуудыг би бас сайхан нэр дурдъя. Энэ подкаст маань бас мэдээлэл багтаа байгаа учраас дэлмээр нь зүгээр гоё ярилцаа явж. Тэгээд энэ кинонуудын нэрэн дээр нь та яар бас ярилцаа яваарай. Дуртай кино байл те, дургу кино, дуртай кино эсвэл орж исэн гэхэд та одоо бодсон гэхэд гайхаж байгаа кино байдаг ч юм уу те. Бас ярилцаа явж байна. За би оноор нь явъя. За 2010 оноос эхэлж Welcome to the Rileys би оруулахыг маш их хүсэж байсан. Гэхдээ оруулж чадаагүй. James Gandolfini жүжигчин тоглосон туслах дүрт гол дүр Kristen Stewart. Тэгээд James Gandolfini болохоор ингээ ажиллаар өөр хот руу явж байгаа. Гэхдээ амьдрал нь маш уйтартай. First midlife crisis-д орсон. Дээрээс нь төрсөн охиноо тинейжер байхад нь алдчихсан, нас урцсан. Өсвөр насны охин нь нас урчихсан. Тэгээд ийм одоо ерөнхийдөө замаа яг алтхан цаашин гэхдээ ингээд амьдралаа алдчихад яхаа мэд төөрөгдөд орсон юм дундаж насны 50 гаруй насны хүн байгаа. Тэгээд манай өөр одоо хотод ингээд ажиллаар явангаа юм strip club руу ордог. Гэхдээ тэр нөгөө нэг хүүхэн мөхөндөө зүгээр л уух гэж тийм ер нь л ямаа зүгээр гарах гэж. Тэгсэн чинь тэнцэн ингээд strip club болж таардаг байхгүй юу? Өдрийн цагаар мөртлөө. Тэгээдсэн чинь тэрэн дээр ингээд юм жоохон охин тинейжер охинтой ирээд бүжиглж мөжлөд ундаг байхгүй юу? Тэгээ илүү мөнгөтэй ингээд урд нэрэл илүү мөнгө гэх юм бол тусдаа private бүжиглж болно шүү дээ. Тэгээ тэр нь Kristen Stewart obviously. Тэгээдсэн чинь 16 та охины дүр байхгүй яг Kristen Stewart бол 20 гарсан байсан санагдаж байна. Тэгээд үлээ дөнгөж 20 урж ирсэн юм а Kristen Stewart. Тэгээд тийм дүрээд тэгээд тэгсэн чинь ингээл дэш өрөөрөө орё гээл тэгсэн чинь мань хүн болоод байхгүй яа whatever. Тэгээд whatever гэдэг чинь өччий чинь хитэн настай байна. Тэр мань хүн нэг амар тийм эцэг юу зангаргаа. Тэгсэн чинь нөтөн дэшээ гарамаар гэсэн чинь мань хүн нөгөө юу яах гээд хилж ярих амар юм ярих гээд өөр юм та. Тэгээд дэшээ нь өрөөрөө орчдөг байхгүй. Тэгээд уугаад ингээ амар амьдрал ярих гээд байдаг. Тэгсэн чинь өөдг нь obviously зүгээр ажиллаа их гээд байгаа. Ингээс мөнгө салах гээд. Тэгээд тэгсэн нь шууд ингээл илүү юм хийж болно шүү дээ гэл өөр юм ярьж байхгүй өөр санаа дээр бодлоо өрөөр орсон. Тэгээд янз бүр бол хувцсан тайлх гал тэгсэн чинь гүйж яаж болохгүй энэ төр гэдэг. Манай хүнд бол зүгээр цуг ярилцах тань хэрэгтэй байна. Тань дээрс нүүтэн ингээд яг өөрийнх нь охиныг санагдуулаад нөгөө тинейжер охин байгаад байдаг. Тэгээд тинейжер хүүхэд ийм юм хийгээ явж байгаа гэдэг энэ маньгүй амар эцэг зангаргаад байхгүй юу. Тэгээ ингээд наа чин болох байна гэд. Тэгээ ингээд цаашаа ерөөдөө явж байгаа. Мань хүн ингээд бүр амар зааж мах га сүултээ ингээд мань хүнийг амар гайд хийх гээд нөгөө охиныг. Тэгээ бас тэрэн дээр аль аль сул тал амар их гардаг. Одоо шинэ өөр хүнийгтэй ингээд шууд гайд хийх гэдэг тэгтээ хүсээг багт тэр нь бас зөв үгүй юу те хэдийгээр нөгөөдх нь замаа алдж байгаа өсвөр насны хүүхдээ байгаа ч гэсэн бас тэр нь зөв үгүй юу те дээрэс нь нөгөөх хүүхэд нь ч гэсэн тэнцэнээс юу суучлах вэ энэ тэргээд амар олон тийм санаа хөндсөн маш хүнд ийм кино байгаа те Kristen Stewart энэ дэр үнэхээр сайн байдаг
бас би Kristen Stewart-ийн амар том фэн. Амар сон миний 100 дуртай кино Kristen Stewart-ийн нэг ч кино ороогүй би мөрийг яаж ч оруулах гэж чадахгүй вебсайт руу тэгээд 2-3 кино байсан. Тэгээд сүүлд нь ингээ хасагдаж наацсан гэсэн байгаа. Тэгээд Inception орж чадаагүй. Black Swan байна. Animal Kingdom Австрали кино маш зөв кино бас сонирхороо үзээрэй гэж зөвлөе. За тэгээ Megamind-ийг оруулах хүсэл байсан бас гоё. Тэгээ Other Guys-га балаа кино гэдэг Will Ferrell хин ярьтай. Марк харжсэн гэхдээ үзэж байгаа. Амар хилээзээ та хоёр үзэр. Нэр манай сонсогч үзээгүй хүмүүс байл. Nice Guys-ийг үлдсэн. Энэ бүр татаан заяа. Dwayne Johnson би ярьж л байна. Dwayne Johnson, Samuel L. Jackson хоёр од 2 цагтаа байдаг. Өсөрчдөг. Тэгээ тэр спойлерч биш зүгээр ихний бараг 5 минут. Солиотой хоёроор. The Secret of World of Variety гэдэг аниме байгаа. Ghibli маш дуртай. Tangled байна. Tron Legacy гоё шүү. Cool кино. Би оруулсан. Би бол зохиол юуны хувьд бол жүжиглэлт мүжил тэр талаас онцол юм байхгүй. Гэхдээ зүгээр ерөөсө cool кино, маш cool кино зураглал. Ер нь яг хаяа нэг тийм кино үзээд юу ч гоё байдаг байхгүй тий. Тэгээд дээр нь Daft Punk-ийн бас марцуу хөгжим явна шүү дээ. Гайхалтай хөгжим тий. Тэгээд зураглалын хувьд амар гоё. Маш гоё. Амар гоё. За тэгээд Wild байдаг тий. TV Wild гоё байдаг. Хин гол дүр нь хин бэлээ тэр чинь. Ямар юу үлээ. Тэр залуу нэг яваагүй. Garrett Hedlund биш үү? Биш Garrett Hedlund. Шин тоглолт Garrett Hedlund биш үү? Гол дүр нь. Тэгээд Jeff Bridges ямар ч зэрэгж ирдээ юмсан чинь. Тэр ихтэй Jeff Bridges нөгөө нэг одоо юу нэх юм бэ? Clue юу? Тэ. Тэр нь CGI 8 мэдрэгддэж шүү дээ. Тэрийг анзаарсан. Тэр чинь тэр үедээ амар шин технологи байсан байхгүй. Тэгж залуужуулдаг. Одоо юу сонирмшилсан нь Samuel L. Jackson-ыг залуужууллаа. Cyber Irishman тэ Marvel дээр Michael Douglas-ыг нэтэр тэр чинь бүр 10 онд залуужуулж байсан байхгүй юу? Flashback гардыг штэ. Тэр Clue-чин компьютер дүр. За окей fine чи ядаж дүр байхгүй юу? Эсрэг дүр гэдэг утгаараа компьютер байхаар нэг. Угаасаа тоглоом дотор байгаа. Тэгэхээр сонирмш. Залуужуулсан шин гардыг штэ. Jeff Bridges-ыг хүүхэд нөгөө манай гол дүр хүүхэдтэйсэн энэ тэр шин гардыг штэ. За тий. Нөгөө залуужуулдаг байхгүй юу? Jeff Bridges. Тэр амар аргуу байдаг. Тэгээ тэр үедээ гоё байхгүй юу? Тухайн үед үзэхэд гэдэг чийсэн байхгүй юу? Одоо үзэхээр амар аргуу. За, Love and Other Drugs байна. Jake Gyllenhaal хин Anne Hathaway үзсэн үү? Romantic drama. Миний бас айгүй дуртай romantic drama гэдэг. Үзээгүй гэхдээ мэднэ. Үзээрэй. Toy Story 3 байсан. Бас бодож байсан. Young Adult энэ миний листэн дотор орцсон явж байгаад жигцээр байгаа бүр байхгүй болсон. Солиостер тий, анхан л байсан. Маш сайн кино. Fast 5 байна. Тэгээ би яг ч Furious 7 орцсон учраас ассан. Гэхдээ Fast 5 баг илүү кино. Яг киноны хувьд бол яг кино гэдэг талаас аваад. Гэхдээ Furious 7 илүү дуртай гэх юм уу. Intouchables Франц кино. 2011 онд л явж байгаа. Hugo байна. Hugo-гоос оруулъя гэж чадсангүй. Чиний Hugo байгаа. Дэлэн хувьд л Hugo орцсон байгаа. За тэгээд Brit Marling тоглосон миний бас дуртай кино Another Earth science fiction drama. Яг энэ одоо миний тэр 90 хэд мэд байна Coherence орцсон байгаа. Тэрнтэй адилхан энэ science fiction те шинжлэх ухааны зөвнөлийг ашиглаж шинжлэх ухааны те санааг ашиглаж энгийн драма яаж сайн хийж болох вэ те маш чухал сэдвүүдийг яаж зөв шинжлэх ухааны зөвнөлөөр одоо орлуулад те тэгээд тийм хийцэн хэцүү биш заавал технологи мундаг компьютертай биш те зүгээр л зохиолоор шийдсэн тийм яаж болох вэ гэдэг бас гоё харуулсан кино. Тэгээд маш олон санаа өгдөг энэ дэр одоо ингэдэг байхгүй science fiction юм нь юу вэ гэхээр дэлхий дээр гинт өөр гараад ирдэг байхгүй дэлхийн нөгөө талд бүр ингээ copy paste заяа. Another Earth гэхгүй шууд утгаараа. Тэгээ тэр нь альтернатив dimension юм уу те очиод адилхан юм уу? Бүүмэд гэхдээ харахад яг адилхан. Бүр ингээ телескопоор харангуй бүх юм адилхан заяа. TV-ний адилхан, улсын адилхан ингээ. Амар weird заяа. Яг ингээ бүр ингээ сар шиг харагддаг. Тэгэхээр тэгээд тэгсэн чинь гол зохиол нь л ерөөсөө тэрнтэй ямар ч холбоогүй. Тэр гэхдээ өөр юм илэрхийлнэ. Тийм болдог. Тэгээд тэгсэн чинь тэр мэдээдтэй бол амар юм болж байгаа байхгүй. Тэрийг тэгсэн чинь нэг охин сонсоо явж байгаа байхгүй. Тинейжер охин. 10 жилийнхаа төгсгөлтийн партич юмнаас ингэ явж байгаа. Сохтуу машин барь явж байгаа. Тэр манай гол төр Brit Marling. Тэгээд ингэ сохтуу машин барьж явж аваар хийдэг байхгүй. Тэгээд аваар хийгээс ирсэн чинь манай ял аваад ерөөдөө нэг juvenile шорон гэж үүдэг чтэй. Өснөөс нөхдөөдөө шорон. Тим суугаа гарч ирж байгаа. Тэгээд яасан бэхэр нэг Америкч хууль байдаг насан туршаагүй гэмт хэрэг хийгээд тэгсэн үед нөгөө нэг тэр насан туршаагүй хүүхдийн нэр юуг зарлдаггүй, паблик болгодоггүй, хогшин үнд ч гэсэн шууд ингээ ил болгодоггүй юм байл л даваа бас нөгөө нэг эмзэг гэж үздэг. Тэгээд цааштай нь асуудал. Бас тийм бас яг juvenile хэрэг мэргийнхаа нөө шорон хорих юмд орно. Гэхдээ бас тэгж тэгээд нөгөө
нөгөө аваарах нь хохирогч нь яасан бэхээр амар харамсалтай ихнэр хүүхдтэй явуулсан юм байдаг. Хөгжмийн юм гоё одоо айгүй мундаг явуулсан хөгжмийн зохиолч те ийм хүн байсан. Тэгээд тийм ч ихнэр хүүхдтэй явжаад ихнэр бас давхарж ирсэн байдаг ч юм. Тэгээ аваараас болоод бүх гэр бүл нь тасарсан. Тэгээ өөрөө амьд болчихсон. Тэр аваараас болоод тэгээ бүр амьдрал нь сүрцэн. Бүр ингээд бүр сүрцэн заяа бүр зүгээр аригчин бүр ингээд дийлх баг явуулсан. Тэгээ манай бас гарч ирээд айгүй мундаг сурагч оюутан байсан. Бүр айгүй мундаг ирээдүйтэй гэж тэгээ юм сэрэг толгойтой хөлтөөсөн. Тэгээ бас байхгүй амьдрал нь сүрцэн. Тэгээд энэчнээс ингээд яг тэнцээ юу болох вэ те яг цаашд яаж ямар шийдэл гарах вэ те гэдгийг харуулдаг. Тэгээ манай сургуультай хүртэл цэвэрлэгч хүртэл хийж мэдэг өөр юмтай бүр ингээд сургуультай цэвэрлэгч хийж мэгээд тэгээ нөгөө нэг хүн дээр очдөг байхгүй тэр өөрийгөө танихгүй тэр чинь ингээд нөгөө нэг тинейжер байхдаа тэгсэн тэгээ өөрийг угаасаа ч мэдэхгүй тэгээ одоо яаж маань насан туршсан тэгээ ингээд очиод гэр мөрийн цэвэрлж өгч мэдэг байхгүй зүгээр л цэвэрлэгч болж одоо цэвэрлэгээний компанид танах сон одоо суглаанд ялцлаа гэж өөрөө жүжиглээд тэгээ гэрийн цэвэрлж өгч мэдэг байхгүй тэгээ тэр хүнтэйгээ ингээд relationship үүсгээд тэгтээ romantic гэхээс илүү зүгээр ингээд харилцаа үүсгээд тэгээ ингээд амар их юм болдог тэгээ ер нь бол цаашаа амар. Тэгээ тэр science fiction нөгөө өөр гариг байгаа гэдэг юм нь мэдээж орж ирнэ. А гэхдээ тэр нь гол ерөөс ID юм биш байхгүй. Буруу үйлдэл те. Гэмшил, харуусал те. Тэр дараа чинь ингээ өөр ертөнцид очиж. Тэг ингээд маш олон амьдрал нь шууд ингээ оронгоор. Тэг яаж яах нэг өөр гариг байгаад байгаа. Тэг ингээд айгүй олон санаа хүндсэн юм кино. Тэг science fiction-оор тэгж хөндөж болд юм а гэдэг ямар харуулж байгаа. Монгол кино filmmaker please кино үзээч. Кино үзэлтэй. Киноноос тэр cool хувцас мууц компьютер график биш санааг нь авалтаа тий хөндөж байгаа сэдв нийгэмтэй хүн гэдэг юмыг хөндөд шүү дээ. Science fiction ч тэр шүү дээ гол юм тий. Тэр alien хүртэл юу хөндөж जैन тий. Terminator хүртэл ямар сандаа хөндсөн тий. Гэт тэрийг нь барьж авалтаа please. Тэгээд энэ кино үзээрэй гэж зөвлөмөр байна. Маш гоё кино. Маш удаан. Яг тийм удаан өрнөлтөө тайван те ингээд тийм кинонд үзэж чаддгүй ч юм уу дургу гэх юм л үзээд ордооч хэрэггүй. Энэ бол бүр маш удаан өрнөлтөө. Бараг юм болохгүй те. А гэхдээ тэр болгоныг ингээд immersed байгаа тэр ертөнд нь ороод те энэ дүрийдийг нь ойлгоод диалогууд нь ач холбогдол өгөөд ингэж үзэж чадах юм бол маш таалагдах. Одоо магадaltaй гэдэг маш таалагдах магадaltaй гэж бодож байна. Маш сайн кино. Миний хайртай кино тийм ээ. Тэр юм зүгээр энэ подкастын үед ингээ яриа явуул хэдүүлээ зүгээрээ та хоёр яаж юм зүгээр. За. Яг одоо сэдв бага болохоор тэг гоё зүгээр л энэ 100-ынхаа гоё биш энэ 10-ынхаа гоё кинонуудыг ярьчаал гэж байхгүй. Та бас энэ 10-аас энэ дундаас ингээд миний ярьж байгаа киноноос онцлог ч юм уу дуртай ч юм уу байвал бас гоё ярианд ороо явчаарай. За Rise of the Planet of the Apes Robert Wyatt нэрсэн James McAvoy тоглосон хин Caesar-ын дүр тоглосон Andy Serkis. Энэ тухайд үзчихсэн үү? Ер нь үзсэн. Би сайхан яг наа ингэж чанд үзсэн. Энэ зайнаг дээр яг ер нь нэг моментыг битээлээрээ нөгөө нэг моментыг нь өөр ер нь наадах чинь хамгийн ихний яг мөмбөстэй. Яг шинэ франчайз яг ихний. Тийм шинэ франчайз их. Ер нь үгүй нэг амар бол байгаагүй. Нэг амар сүртэй бол байгаагүй. Гэтэ давгүй байсан. Тийм яа давгүй зүгээр л тийм бас. За хамгийн сонирхолтой хэсэг гэсэн үү? Амар нэг момент. Би тэрийг битээлэр ихтэй. Тэрийг хэлэхгүй. Тэр чинь угаасаа амар тий. Ингэдэгөө. Тэр нөгөө нэг тухайд энэ өргөд гарч ирсэн байхгүй. Тэгээд манай Баскагийн нэз тухайд би танилцааг байсан. Гэхдээ дараа нь ярьсан чинь нөгөө нэг камер гэм юутай Planet of the Apes өргөж суралц 60 70 он. Тэрний амар фэн тэгээд бас холбоотойгоо юм байсан юм байна л да би тэр юм. Тэгээд анх үзэж байгаад ингээл ёо хаста гоё явж ин тэгэл угаасаа үзэж байхдаа гоё кино үзэж мэдэрдэн шүү дээ сайн кино. Тэгээд ингээ үзсэн чинь нөгөө Caesar хамгийн сүүлд нь явж ирсэн. Нөө гэдэгдэн шүү дээ. Ёо тэр би мөр сандлаасаа өсөрж байгаа нөтр юу байдэн шүү дээ. Troll face үед. Яг тэр шиг нэг ширэг аваа шийдсэн. Театр дээр тэгж болдог бол театр дотор тэгингээ алж ирсэн. Хамгийн бүр энэ 10-ны хамгийн амар holy shit моментуудын нэг байсан. Тэр бол ялтаж. Тэр л нөгөө хамгийн emotional моментууд гээд постнод орсон. Би holy shit гэж оруулт юм уу? Миний holy shit дээр тэр орох байх. Тэгээ Rise of the Planet of the Apes юу нэг үстэй. Төгсгөлийн хэсэг бас амар гоё. Тэгээ тэнд нэг гарч ирдэг хөгжмөнөөс амар зөв. Нөгөө модон дээр аваад дуустай шүү дээ. Чөлөөтэй болоод. Тэр чинь яг нөгөө Rise гэдэг үг нь бас нэг хэлж. Тэр амар гоё юм. За энэ бол онцлог кинонд нэг байсан альч. Тэгээ Contagion гэх кино бас оруулъя гэж бодож ирсэн. Тахалтын Steven Soderbergh-ийн энэ дээр зүгээр вирус нь science fiction гэхээсээ илүүгээр ийм нөхцөлд хүмүүс юу хийдэг вэ? Тэ ийм паникт орохоор ийм нөхцөлд ирэхээр ямар өөр төрлийн ямар өөр их мэдлэлтэй өөр үүрэгтэй өөр газар байгаа өөр нөхцөлд байгаа хүмүүс ямар үйлдэл гаргадаг вэ? Тэ ямар зан харин шин гарах боломжтой гэдгийг одоо explore хийж байгаа юм мундаг гоё кино. The Devil's Double
Энэ маш гоё кино. Доминик Купер гол дүртэн тоглосон. Хиний тухай. The Devil's Double гэдэг нь Саддам Хусейний хүүхдийн орлон тоглогч гэхээр хэцүү болчиход body double-ын тухай байхгүй. Амьдралаар body double-тай байсан. Саддам Хусейн бас хүүхэд нь гэсэн. Нэг өртөх магадлал өндөр хадлага мадлах тэгээд орлуулдаг юм байдаг байсан. Shadow юм ба штэ. Тэ Shadow байхгүй тий. Тэгээд тэр хүний тухай кино. Тэгээд энэ маш сонирхолтой кино ер нь л. Тэгээд Books Movie Holics гэх пэйж байдаг шүү дээ. Тэр шилдэг 30 кинонд оруулсан байлаа. Амар таалагдсан. Tree of Life байлаа. Tree of Life мэдэхгүй. Last шийдлээ танд. Гэхдээ би тэрийг шид гэж хэлээгүй шүү дээ. Хэлсэн шүү дээ. Би амар weird гэсэн шүү дээ. Шид гэсэн юм уу? Би шид явсан. Дахиж үзэхгүй хүмүүсийг битээ үзээрэй гэсэн гэж. Амар weird байхгүй шид бишээ. Weird байхгүй. Гэхдээ чи боддоо ингээд ийм заяа. Тэгээ Brad Pitt гарan заяа. Гэт хүүхдтэй заяа. Эхнэртэй заяа. Тэг ингээ юм болон заяа. Тэг байжсэн чинь нэг хүүхд нь хүчин заяа. Тэгэд харамсан заяа. Ингээд griefтэй хүүхд нь асуурсан. Тэгснээ харанхуй болон заяа дийлэгцэн. Тэнгүүтээ ингээд юм сони юм гэрэл гарч эхэлсэн заяа. Харанхуй дээр дийлэгцэн голд янз бүр ингээд. Тэгээ эмхтэй хоолой Библийн verse уншиж эхэлсэн заяа. Тэг ингээ Библийн verse уншижснаа дахиад харанхуй болон заяа. Тэгээ байжснаа динзавр гарan заяа. Динзавр ингээ байгаль гарч байгаа байхгүй гол мол урсчихсан динзаврууд гарч ирсэн заяа. Тэг бүр ингээ зөндөө динзавр гарan заяа. Тэг ингээ динзаврын ирүү юм гарч ирсэн алга болон заяа. Тэг орчин гарan заяа. Тэг явсан шампань ингээ алхаалаа заяа. Яваал. Тэг ингээ шампань явж ирсэн чинь шампань амьд үлдсэн хүүхэд нь болж тааран заяа. Нөгөө хоёрын хоёр хүүхэдтэй байсан. Тэгэд мань хүү ярьж байгаа байхгүй. Хүүгээ алдсанаас хойш миний ахыг алдсанаас хойш намайг тоогоогүй. Тэг ингээ тэр хоёр бүр ингээ full depression-д ороод тийм гэсэн. Тэг ингээл амар тийм яриад яваад байгаа байхгүй. Галын 70 эрг мэрэг дээр яваалцаа. Клим юм болсон гэсэн. Ийм амьдрал ийм байц. Тэг ингээ байсан дахиад аргуулсан. Дахиад аргуулсан ингээл амар од гариг үүсэл ертөн зүүсэн зэ. Манай гариг мэрэг үүсэл зэ. Дигпик зүйлбэрэл нар мар дээр ертөн зүүсэн юмсэл зэ. Лүүсэдээ холиод байгаа юм шүү. Tree of Life тэгдэг за. Тэгснэ буцаад нөгөө үед чи бүр ингээ what the fuck би бүр ингээ тэр бүр ингээ бүр гэж тарчиж байсан. Динзавр 90 үе харуулж байгаа юм эхлээд гаргийн дэлбэр хэвээр биш өдөрч байгаа. Тэр зүгээр би бодохдоо яасан бэ гэхээр би арай жоохон кино үзэх түүхий байсан юм байна гэж бодож байгаа одоо. Одоо би үзвэл тэнчнээс авах нь нэлээд байгаа. Би зүгээр хүлээн зөвшөөрөхөр нэг юу байдаг вэ гэхээр маш гой зураг авалттай. Бүр үнэхээр гой зураг авалттай. Tree of Life бол. Гэхдээ бус зүйл үнэхээр наалдаг байхгүй. Амар weird as fuck. Гэхдээ одоо үзэх юм бол би хамаагүй appreciate хийж магадгүй. Одоо магадгүй Tony Erdmann те The Great Beauty одоо юу гэдэг юм. Өөр олон weird кинонууд үзээ сурчлаа л да. Энэ хоёрыг тийм амар weird гэж авч л те. Гэхдээ ерөн зөв weird кино үзээд бас тодорхой хэмжээнд сурцсан байгаа шүү. Тэрнээс хойш одоо 8 9 жил 10 жил баг өнгөрч जैन те. Тэгэхээр яг одоо үзэж явах өөрөж магадгүй. Гэхдээ миний одоо so far байгаа сэтгэлдэл амар weird кино. Shit гэж би хэлэхгүй. Кагуяг дахиж үзүүлээ. Баа мэдгүй. Кагуя сүлд үзсэн шүү дээ. Би 2 3 жилийн өмнө үзсэн. Ер нь бол би үзэхгүй л албаа өөр юм үзьё. Taylor Princess Kaguya мэдгүй би олон жилийн дараа үзэж магадгүй 5 10 жилийн дараа магадгүй 100-тай байт юм л чишсэн. Мэдгүй би бүр ингээ гайхсаар байгаа бүр ингээ гайхсаар байгаа сүлд нь будаа бүр крүүтэйгээ гарч ирсэн. Будаа крүүтэй Мицото. Юу тийчээр үнэхээр гайхсаа таа. Крүүтэй байсан юм уу? Тэр чи крүүтэй л. Крүүд чи бүр full arm crew те бүр homies-тайгаа бүтэн гарч ирдэг. Бууж ирээд аваа авчдаг байхгүй. Амар эпик гарч ирээ бүхэн авч юм тэр чинь бүр ёо. За тэг whole thing тэр чинь бүр. Тэгээд Haywire бас сонирхолтой кино 11 онд гарсан. Бас Steven Soderbergh 11 онд 2 кино гаргасан. Тэгээ нэг энэ Haywire болохоор action кино. Channing Tatum мэдэм туслах гол дүр Gina Carano. Одоо бидний сайн мэдээ Cara Dune гэдэг сая одоо юу тогсон Mandalorian тогсон. Энэ ер нь тун давгүй кино. Үзэд яг ийм хог биш. Гэхдээ дэндүү амар сүртэй мундаг биш. Гэхдээ үзэхэд ерөөсөө цагийн гар зулахгүй гоё action thriller байдаг шүү дээ. Яг тийм. Тун давгүй. One Day байна. Энэ бүх цагийн хамгийн хайртай романтик одоо драма кинонд нэг үнэхээр хайртай кино. Тэгээ энийг яг гараад 10 жил баг болж байгаа гэхдээ бити спойлдж байгаараа гэж хэлмээр байна. Хүмүүст ер нь нэг тийм спойлтод хайрын кино. Бас спойлтдаг үзэл гоё кино. Drive байна. Nicholas Winding Refn миний бас энэ 10-ны хамгийн хайртай фильммейкерүүд нэг. Ryan Gosling тийм. Амар сонио харамсалтай кино тийм. Маш гоё кино.
Сонирхолтой? Маш сонир урамшилтай. Сонин уур амьсгалын тодорхойлох амар сонир. За тэгээд миний дургуй жүжигчин байгаа нөө эмэгтэй нь хэн блэ гэж. Чи дургуй мó? Дургуй. Маш сайн жүжигчин шүү дээ. Яг гоо тийм сайн. Тиймэрхүү төрлийн кинонд бол мундаг. Carey Mulligan лөө. Carey Mulligan. За тэгээд End of Watch байна. Энийг харин би өстө жинхэнэ зөвлөж чинь үзээрэй. David Ayer-ийн хариулсан маш emotional кино. Дээрээс нь маш нэттэй. Тэгээ action thriller. Энэ бүр ингээ бүгдээр ингэ дийдэр гэсэн үг байхгүй юу? Michael Pena хин хоёр байдаг. Jack Gyllenhaal хоёр. Цагтаа хамтрагчд. Партнерууд. Тэгээд ерөнхийдөө Элэ хотод энэ хоёр ингээ ажиллаа хийж явж чад хоёр ерөнхийдөө гардаг. Тэг хооронд өмнө бүтэхгүй romance зав. Татаа амар энэ хоёрын chemistry бүр татаадаг лаадаг. Тэгээд би гайхаад байд. Энэ хоёрын chemistry хавьяас 12 онд ингэж гоё юм. Яагаад энэ хоёрыг хүмүүс дахиж хамт кино тоглоулаагүй юм бол би жоохон гайхаад. Айгуу гоёс. Тэгээд хүнд кино бас дээрээс нь. За тэгээд суперхеро жанрын бас мундаг кинонуудын нэг Michael B. Jordan гэдэг сайхан гифтийг биднэрт өгсөн кино. Chronicle байна. Энэс уул нь бол 3 хүн гарч ирсэн. Josh Trank гэж мундаг уран бүтээлч. Dane DeHaan тэгээд энэ 3. Гэхдээ Dane DeHaan нэх явсангүй ерөөхдөө чимээг алга болчлоо. Josh Trank сүулдэ бүр бас таг болчлоо. Тэгээд Michael B. Jordan л үлдлээ те. Мундаг кино. Хэрэг үзэж байгааг бол үзээрэй те. Тухайн үед суперхеро жанрыг нэг амар оронгоор нэргүүлсэн энтриг санагдаж байгааг зүгээр л бас нэг гоё шинэлэг суперхеро л гэж бодож ирсэн. Одоо эргүүд үзэх юм бол бас үнэхээр тэгсэн байлээ. Тэгээд хүмүүс яг суперхеро Marvel DC-г яриад байдаг те. Эднийг үзээсэй гэж би амарч хэлмээр. Маш гоё эзтэй те. Chronicle байна. Супер байна. Хинэ James Gunn. За тэгээд Kick-Ass байна. Эднийг үзээрэй те. Энэ суперхеро гэдэг чинь зөвхөн Marvel DC-гээр л мэдлэгддэг юм аа те. Эднийг үзээрэй. Энэ бол маш сайн кинонууд шүү гэж хэлмээр. Та хоёр үзчихсэн үү? Chronicle үзчихсэн тийм үү? Яг тухайд нь үзчихсэн. Би камер битээ. Уусаа яг тэр үст тэгж л үздэг байсан. Nice. Тэгэхээр би тэрнээс хойш үзээгүй юм шиг. 11 он 10 тогтоод 12 он. Боо тэр сүлдээ. Тэгэхдээ амар зөвөн камер байсан. Юу амар хэцүү. Би тийм нөө нэг биш камераар бичсэн юм шиг кино үзэхээр амар хэцүү байд юм аа. Миний тэр found footage кино. Тэгэж үзсэн хамгийн гоё кино энэ Chronicle тэгээд юу Project X 2 л. Чи юу үзсэн үү? Cloverfield. Үгүй. Cloverfield-ийг жижиг дэлгэцээр үзсэн амар харамсалтай. Ингээд амар ядаргаатай санагдан дээр юу юм болохоор байж том дэлгэцээр гой дууралтайгаар ингээд үнэхээр камераар бичиж байгааг нь мэдрээд ингээд тэр нэг chaos байгаа шүү дээ. Тэрийг нь мэдэрч үзвэл үнэхээр сайнсан юм. Тэр нөө яаж тэгж хийснийг нь бодохоор бүр амар гоё. Бас нэг өөр нөө юу гэдэг нэг As above so below. Тийм. Нөө Франц нөгөө нэг Парис хотын доогуур яваад байдаг. Тэр ихтэй нэг сайн байгааг. Сайн байгааг өгтөө тэр юу байхгүй юу? Хамгийн сүүлийн хэсэг нь амар. Яадаг үлээ сүүл. Яг явж ирсэн нөө. Доошоо явж ирсэн нөө дээшээ гараад ирсэн. Тийш дээ. Тэгээ амар фактор тий. Ер нь бол амар шашны кино болж зүйлгүй тий. Тэр тэгтээ нэр таалагдаагүй. Би амар зорж үзсэн байхгүй. Листэнд байж галаа үзэн энэ. Хүмүүс ууртанд ажгүй кино байна гэдээсэн. Гэтэ яг муу биш ээ. Нэг амар муу. Тааш бол биш ээ. Тааш зүгээр. Тэгээд онцлог кинонд Brooks of Being a Wallflower. Наадах чи одоо миний үзэх хамгийн одоо ойрын кинонуудын нэг байгаа. Logan Lerman гол дүртэн тоглолдог. Тэгээд туслах дүрүүдэд Ezra Miller, Emma Watson хоёр байдаг. Энэ нэг тийм carefree Монголд ялангуяа юм чөлөөтэй амьдралтай ингээд юм тинейжер өсвөр нас залуу ялангуяа young adult үеийн юм чөлөөтэй нийгэмд ингээд чөлөөтэй өөрөөхөө байр суурийг олж мэдэх. Дээрээс нь байр суурьгүй байх те өөрөө хинч биш юм шиг санагдах. Одоо чинь би бол тэрийг тулж л байсан. Одоо ч бас ингээд өөрийгөө олцсон гэж хэлэхэд хэцүү л байна. Одоо өдөр тутам ингээд өөрийгөө асуухтай би яг хаашаа чиглээд байгаа, яг юу үсээд байгаа, яг юунаас аз жаргал мэдрээд байгаа тий. Яг энэ карьер хайчих гээд байгаа. Яг хөө зоригтой явж байгаа ч гэсэн. Тийм одоо хүртэл надад байдаг. Тэгээ тэр санаануудыг маш гой хүндсэн. Тэг ингээд тийм маш гой зөөлөж өгсөн. Тэгээ тэр хэцүү нэг юм бухимдсан ингээд тавчцсан амьсгаа байдаг шүү дээ. Тэрийг маш гой ингээд релиз хийж өгсөн кино. Бүр ингээд хайр өрмөр тийм кино. Гэхдээ яг фильм мейкинг талаас тийм сайн үгүй гэж яригддаг үгүй мэдгүй. Гэхдээ үзэгч талаас бол үзэгч ч бахтай яг нэг тийм тэрийг нь анзаарахгүй яг ертөнцийн орж үнэхээр тийм гоё релиз болдог. Тийм хайр өрмөр кино байдаг та. Тийм кино. Дэлний үзчихсэн үү? Үгүй. Үзэж үзээрэй. За. Тэгээд Beast of the Southern Wild бичсэн бай. За чи яар. За Beast of the Southern Wild-ыг чи яар. Юу. Бен зайчлын кино. Тэгээд одоо шинэ киноны трейлертэй ч байна. Би трейлер уушгүй. Окей. Тэгээд Wendy штэ. Тэр юу байсан? 12 оны кино. Тэгээд тэр тухайн жилд нэг твсэн хүүхэд нь яг ингээ Оскарт нэр твчээс хамгийн залуу хүүхэд болчихсон. Тэр хоёр 9 настайсэн байгаа. Тэгээд 9 настай охин бас Оскар твших сонирхолтой үйл явдал болж исэн. Тэгээд энэ киноны өөрөө нэг тийм амар
Ер нь Sundance кино. Аа. Гэтэ бүр үнэхээр Sundance кино биш юм уу гэж итгэхэд би хэрэгцээ. Амар weird кино юм уу? Амар weird яг бүр амар magical байхгүй. Дэндүү magical. Тэгээд үйл явдал нь маш weird. За яг weird юм да. Тэгээд амар сонирхолтой хийцтэй. Тэгээд яг цааваараа ингээд харуулж байгаа санаа нь илэрхийлж байгаа санаанууд нь бүр тийм амар тийм яруу нэрэг шиг байхгүй юу? Тийм нэг уран нэг шүлэг гэдэг шиг тиймэрхүү байдлаар илэрхийлсэн. Тийм кино байхгүй. Тэгээд сүүлд яг тэр кинон дээр ажиллаж байсан уран бүтээлчтэй уулзсан. Улаанбаатар нөгөө юун дээр Америкийн кино өдөрлөг дээр яг тэгээд тэр юун дээр ярьсан 2 сар тэр сетэн дээр ажилласан гэж хэлээ. Тэгээд маш их тийм хөдөлмөр орсон хэцүү үйл явдалтай нөгөө нэг тийм маш бага бааж дээр бүтсэн мөртлөө яг тэр баажт нь тохируулж жоохон эпик болох гэж хичээг гэж зорьсон гэсэн юм талаар ярьжсэн. Тийм кино. Ер нь үзээрэй гэж хэлээ. Тэгээд скор 8 гоё. Энэ юу нэ бис одоо садар байлтай. Тэгээд яг энэ найруулагч 12 оноос хойш чимээг ууж одоо сайхан ажиллаж байна. Wendy гэдэг киногоор чимээг одоо гарч ирж байна. Wendy гэдэг киногоор. Тэгээд тэр киноны трейлер бас яг л энэ киноны уур амьсгал харагдчихлээ. Тийм magical уур амьсгал нь тэгээд илүү гоё болсон байлаа. Яалт 8 жилийн дараа гарч иж байгаа гэсэн шиг. Зураг авалт юм шид юм яг уур амьсгал vibe нийслэх гэсэн нэг юм чанар манер бүр шал өөр гарч иж байлаа. Сонирхолтой харагдчихлаа. Юуны тухай ямар хуу плоттой, ямар хуу санаатай харагдсан бэ? Би гол нь үзэж юмсан бол. Wendy тий. Sundance дээр нээлт их юм байлаа. Тийм бас ер нь Sundance-аар л эхэлт юм байл л та маань нөхөр бэлээдлээ. Тэгээ нэг тийм хэсэг бүлэг хүүхдүүд байсан. Тэгээ нэг арал дээр гаццсан. Тэгээ тэр арлаас гарахын тулд яг бүгд нэг санаа төвшүүлж авах шиг байсан. Тэгээ тэр санаа нь ингээ яг ямар процессор явж байгааг ингээ харуулсан. Тийм кино байлаа. Тэр нь тэгээ нэг жоохон нэг тийм сонин тийм бас нэг амьдралын метафор шийдлэл болгох юм шиг. Амьдралын нэг тийм амьдралын нэг бартаа садтал нэг тиймэрхүү юмтай болгох юм шиг. Нэг тиймэрхүү байдлаар нэг уран байдлаар илэрхийлсэн та. Тийм кино ажиллаж. За, Wendy гэж тийм кино гарч байгаа юм байна. Тэгээ 12 оноос хойш одоо гарч байгаа кино мөн биз дээ. Тийм 12 оноос хойш нэг ч бүр хэмжээний уран бүтээл хийгээгүй байсан. Тэгээд одоо дөнгөж хийж байгаа. Тэр сонирхолтой тийм. Юу хийсэн бэл та. Тэр хооронд тэгэл одоо их юм сураа байлгүй дээ тийм. Тэгсэн баг. За энэ чи би нэг пост коммент хийх юу их пост copy map хийх гэдэг юм болцсон. Нэр диск нааж буунд нэг саваад байсан. Биз дээ. Тийм тэгвэл бас болно шүү дээ. Blu-ray яваа. Blu-ray-ээр нь үзэх шал өөр quality бол нэлээд өөр авах гэж бодож. За чинь Beasts of the Southern Wild-ийг тухайн жилдээ бол хамгийн юу гэж бодож байсан. Одоо сайн кино гэж бодож байсан. Миний хамгийн favorite кино байсан. Тэр жил Avengers тэр. Тэгээд одоо бас өөр 12 оны гоё кино. Тэр охин хэдэн настай байлаа? Convention Wallace яг 6 болтын үед бол 6 настай байсан. Тэгээд Oscar дээр 9 настай байсан. Одоо тийнейжер. Дараа тий. Одоо манай хүн тийнейжер 14 тавтай байна. 6 жилийн дараа 15 тайм шүү дээ. 14 тав. Өө өст том. Одоо том байна. Том энэсэн байна. 12 оны кинонууд явж байгаа. Тэгээд за 2-3-ыг хурдан дурдах 2 кино гэх юм бол юу байна? Project X. Ааснаалтаг кино да тий. Нэг жижиг юм яаж томорж болдгийг л харсан да. Энэс болж амар олон хаус парти хийсэн бохоо Монгол гадаадгүй. Би бүтэн үлжингээ гэсэн. 14-өөс 15 оны үлч одоо би сааглаа шүү дээ. Тэгээ энэний ард нөгөө явдаг нэг юу байдаг шүү дээ. Дуу хэм одоо баарны аяадаг шүү дээ. Тэр чинь тэгээд нэг 2 жил баг Монгол бүх баарнд явсан даа. Юу гэдэг үлээ нэр нь. Нэг хүүхэн цаана орилоо л байдаг. Уг нь дуу байсан юм шиг байна өөрхий. Тэгээд юу микс болгоцсон. Мэдрэлтэй. Сүүлийн дээр байшин дээр гарч ирдэг гэсэн те. This is my fucking show. Тэр нь яаж байгаа нэг стик хэрэгтэй ингэ зурхтай мэдрэлтэй. Кодс нэг стик хэрэгтэй гэрэл мэрэл таасч байна. Аав намр өөдгүүд явахтаа нөө ээж нь хүүхдээ санаа зовоод байна. Тэр чинь лүүзер шүү дээ. Тийм муухай аав шээс. Манай лүүзер яах вэ? Манай лүүзер нь юм болохгүй зүгээр. За. Тэгвэл юу? Диктатор.
Диктатор амар. Одоо ихтэй мартчихэ. Амар мартчих. Диктатор тийм social commentary амар. Гэтэ хэдүүлээ сайн нөгөө юу гэрээ өстэй тий. Нуклеар надад гэж нэг. Нуклеар надад нэг дийл нь яриач. Тэр манай диктаторын баруун гар юм байна. Тийм нуклеарын хэсгийн дасгийг хариуцсан баруун. Тэгээд нэрийг нь надад гэдэг юм байна. Тэгээд хочин нуклеар юм чинь тэгээ амар л нөхөр. Тийм амар нуклеар надад. Нэр нуклеар надад гэж амар хаагсаа юм дэлбэлж өдөө нөгөө. Саач манай хүнд нэг пожингийн хошоо хурцгаа тусмал амар гэдэг онолтой байсан. Ингээд зордох хэвээр очиод зордоод дэлбэр хэвээр байсан учраас нуклеар надалыг цаазалсан байдаг юм. Нуклеар надад нэг тиймэрхүү диктатор. За тэгээд диктатороос гадна тэр амар санаанууд хөндөж байгаа шүү тэр. Тэгсэн яаж байгаа нөгөө хим юм байсан уу юустэй Либия гоосоос Монгол Либи гэдэг л. Ливи нөгөө хин Гаддафи, Муаммар Гаддафи байсан уу шүү дээ. Тэгээд бас нэг инээдтэй кино байсан харцсан байсан. Хаач чаа. 21 Jump Street. 21 Jump Street. Жаник том хиор мөмстэй. Жон 22 Jump Street-ийг би оруулсан цом кинонд. One үзчихсэн. One гоё. Тэгээд нөө хоёрыг би яагаад оруулсан гэхээр equally гоё байхгүй юу? Бүр үнэхээр адилхан сайн байхгүй байлаа. Алин ч гэхээргүй. Зүгээр яагаад 22-ыг нь оруулсан бэ гэхээр 22 дээр нөгөө Ice Cube boss явахтай нөгөө манай Jono хэлээ бол яагаад гэдэг ч date хийгээд байдсан шүү дээ. Би үзээгүй ч. Тэгээд байхгүй. Тэгээд тэрийг нь мэдсэн чинь нөгөө Channing Tatum нөгөө орлоо гүүгээд байдаг. Санжино тэр 22 нь бол үзээгүй. Тийм үдсэн бол та үзээг бол тэр хэсэг бүр би ингээ үдчихсэн диванаас унаад тийм бүр газар балмж тэгээд дахиж ухраагаад бүр илгээн авс. Чи тэр нөгөө юу үдчих энэж гарч ирсэн юу гэж хэлээд байлаа. Нийт кино үзэж гарч ирсэн ээ. Яаж гарч ирсэн гэлээ. Нэг амар гоё юм хийсэн юм аа. Юун дээр хэлсэн бол нэг инээдвэн кинон дээр үтчээ гарч ирэхтэй бүр. Илэг угарч гарч ирсэн. Тэр би энэ дээр чинь жиг шууд утгаараа тэр син нь явж байхад илэг угарсан байхгүй юу? Йоо бүр татаа нүр тэрээс тэр Channing Tatum тэрэн дээр бүр илгэрнэ. Амар гоё. Тэгээ cool кино маш сайн кино гэх юм бол би Best Picture дээр 2 кино амар дэмжижсэн тухайн жилд. Нэг нь бол Perks Beast of the Southern Wild, нөгөөх нь Zero Dark Thirty. Энэ бол үнэхээр сайн кино. Jessica Chastain. Тэгээд хин Catherine Bigelow найруулсан. Ticket list-үүд дээр их байлаа. Маш мундаг кино. Wreck-It Ralph байна. Маш шинэлэг Wreck-It Ralph Disney animation. Маш шинэлэг. Тэгээ Sarah Silverman-ийн хоол амар хөөрхөн мангар гоё. Интернетийг сүлдгсэн гэдэг үг. Тэр нь ч өмнөх юм. Ер нь Wreck-It Ralph ID-гаас тиймэрхүү кинод бас хийсэг гарсан шүү дээ. За тэгээд Argo байна. Argo сайн кино. Ben Affleck 12 оны Best Picture шүү дээ. Тийм Best Picture авсан. Тэгсэн мөртлөө Best Director нэр төвшөө. Тэгсэн Golden Globe Best Director Ben Affleck авсан амар weird. Life of Pi хин Англи Best Director авчихсан. Тэр жил. Миний энэ Life of Pi-аас ороогүй юм байна. Sure, whatever. Disconnect гэх кино энийг санал болгоё. Энэ яг нэг технологийн хөгжөлтэй бас юм холбоотой хамаа кино. Disconnected үзээрэй. Jason Bateman тоглолтыг би андуураг бол андуураг болж багтай. Shame байна. Shame амар хүнд кино. Steve McQueen, Carey Mulligan, Michael Fassbender. Маш сайн кино. Michael Fassbender-ийн нөгөө юу нгадаг. Энэ гэдэг нь хамгийн гол нь юу яасан? Sex донтцсон хүний тухай кино хаа. Гэтэ санаа илэрхийлж байгаа санаа хөндөж байгаа сэдв бол амар хүнд маш олон юм байгаа. Гэтэл ялчгүй Jim Fassbender-ийн юу бол гардыг гэсэн. Тэр хайсан юм даа. Тэгээд Seven Psychopaths гэж гоё кино байна. Looper байна. Ryan Johnson Looper гоё. Dread байна. Bruce Willis дээ. Тэгээд Bruce Willis I think Joseph Gordon-Levitt. Тэр зөв кино шүү дээ. Маш сайн кино. Гоё. Тэгээд сайн нөгөө time travel гоё тий. Тийм. Юу Predestination бас нэг тиймэрхүү баян гэдэг байхгүй. Тийм. Би Predestination зөвлөх. За. Тэгээд Dread байна. Dread Carl Urban-тай. Энд дэр чинь нөгөө хин хэсэг дүрээд шүү дээ. Lena Headey. Мама болоо, момооч лөө. Тийм хэсэг. Lena Headey. Манай Cersei. Cersei-ийн ажлыг хийсэн дээ энэ дээр. Тэгээ Amor. Энэ айгуу тийм хүнд кино. Best Picture-ээр дэвшсэн. Яг энэ хараад үзлээ.
Эвгүй үзээгүй зүгээр ингээ ер нь явж идэг байхгүй. Тийм дандаа баригдаж байгаа шүү дээ. Маш хүнд кино. Маш хүнд кино. Тэгээд хамгийн гол нь үхэл, хагцал, хайр, өндөр нас гэдэг зүйлийг харуулсан. Маш өндөр настай хоёр хосыг харуулж байгаа. Тэгээд тэр хоёрын basically үхэл болон амьдралыг харуулж байгаа. Маш хүнд кино. Тэгээд ялангуяа залуу хүмүүс үзэх илүү зүгээр баг. Тэгээд бид нар за Тэд байна. Татаад кино. Гоё. Brave гоё. Би Brave маш хайртай. За 13 оны онцлог кинонуудаас Conjuring гоё байна. Conjuring мондог байсан. Only God Forgives гоё. Бас Nicholas Winding Refn. Nebraska. Чи Nebraska үзсэн үү? Үзсэн Bruce Dern-тэй. Тийм. Сонирхолтой кино шүү. Гэтэ хар цаг хийдтэй шүү дээ. Тийм. Тэр нэг June хим блэ? Pog, June Bob хим блэ нэмэгтэй. Амар хөөргөн шүү дээ. Тэгээ тэр бас жоохон хүнд маягийн гэсэн мэтлээ гоё хийцтэй тийм. Маш гоё хийсэн. Гэтэ хүн сэдвүүд ахгүй юу? Тэгээ тэрийг маш гоё хийж чадсан. Чи одоо нөгөө аав нөгөө үнэхээр л итгэж байгаа болохоор хүүхд нь тэр нь үгүй гэдгийг харуулах гал итгүүлэх гэл яваад байгаа шүү. Суглаан төжсөн гэж бодоод орсон гэж бодоод. Хөгшин хос тэгээд аав нь болохоор суглаан төжсөн гэж бодоод бүр өөр мож руу яваад байгаа. Тэгээ хүн хүүгээ дагуулж явж байгаа. Хүн дургу залуу. Тэгээд тийм маш олон сэдв хүнсэн аяа. Байн алга болцсон тэгээ яасан гэхээр за тийшэл явчихад байгаа байхгүй. Маш гоё кино. The Kings of Summer байна. Миний хамгийн хайртай кино нэг. Гэтэ бас орч чадаагүй. Тий. Her байна. Her. Spike Jonze. Тэг би бас нэг кино болж байгаа. Юу амар маа. Martin Scorsese-ийн Silence гэх кино байгаа. За 16 он тий. Тий, Andrew Garfield. Онны дараа л явж байсан юм. Тий, би 13-аас л яваад байгаа юм. Тий, тэгтээ Silence гоё штэ хаа. Үзсэн үү? Гоё гэсэн. Тэгш. Гоё штэ гэхээр гоё штэ гэдэг нөгөө нэг их яригддаг болохоор л гэж. Тэр нөө Andrew Garfield Adam дээр хоёр ирсэн байдаг. Бас нэг тийм хүний итгэл үнэмшил Liam-Neeson. Тийм Liam-Neeson. Pride гэдэг чинь бас хүнийг бас яаж аалж болдгийм бэ гэдгийг бас гоё өнцгөөс харуулсан. Тэгээ маш хүнд кино. Нилээ удаа тийм. Тэгээд би бас хаяа бодсон л та. Хэрвээ хин нэг нам ингээ Барсагийн өмсгөл бас бодгол юм байна гэсэн. За тэрийг үдэж байгаа л ойлгоод та сайн нийлнэ ч гэсэн. За тэгээд оноод дээр таад гоё бас сэтгэлээ хаалцсан авчираа саяны Silence гэдэг шиг гоё. Silence-аас гоё гэсэн. Тэгээд юу Kings of Summer Horror and төчөр Jackie Robinson гэдэг гоё. Маш гоё кино. Chadwick Boseman маш гоё. Wolf of Wall Street маш сайн кино, гоё кино. Гэтэ бүр яг ингэ decade хэмжээнд авч чадсан. Яаж ч орч чадсан. Замбраагүй кино шүү дээ бас. Тийм. Яста замбраагүй шүү дээ. Урт Margot Robbie гэж хүн гарч ирсэн дээ. Тийм. Киноноос. Тэн дээр нөгөө нэг бүр сорчоод яадаг гэсэн татаад ихтэй. Нөгөө машин руу ордог уу? Лаггай цэмгэр явшлаа гэсэн чи бодит байдлыг харуулсан чи тэгвэл. Тэр сорчоос нөө амар удаан дарсан юм биз дээ тийм тий. Амар удаан дарцсан. Энэс та алнаа маа гэдээсэн чи яадаг ч юм зайлбай барыг дахиад нэгийг яачдаг лөө. Тэгстэй гарсан. Blue Jasmine хин Woody Allen Kate Blanchett. Тэгээ хин Оскар авсан. Kate Blanchett авсан шүү. Тэгээ Kate Blanchett Оскар авсан. Маш хүнд кино. Оскар авсан тийм. Оскар авсан. Тэр зүйтэй. Сонир мөртэй хүн кино шүү дээ. Тэг яг тиймэрхүү байдалд орсол яг л Гэтэ хүүгийн дүр шүү дээ. Ер нь хүүгийн гар шүү дээ. John Kate Blanchett Gold Digger те. Хүүгийн амар хүүгийн дүр шүү дээ. Нэгнээ сонирхолтой, эдийн сонирхолтой. Wolverine, The Wolverine бас гоё кино. Тун дагуу кино. 13 оны юу? Тийм. Дэжгүй шүү дээ. Гоё. Тун дагуу. Нагасаки төлөө нэг цөмөн мөнгөд хэлбэр. Тэр хэсэг зөвөнтэй. Тэрээс тэгээд тэр нөө юу хэсэг нь гоё те. Саян хараа. Яа тэр нээр. Тэгээд тэр нөгөө нэг юу яадаг юм шиг байна. Богоон дээр хурдан богоон дээр үзэлцсэн. Тэр хэсэг амар гэдэг. Хироки санаадаа бас толтсон шүү дээ. Яа тэр хироки санаад тэр амар гэдэг те. Бас эндээс юм гарч ирэх гэдэг. Тэрхтээ амар та нөгөө нэг богооных нь төмөр нь тэр үйлвэрний сарууны ажууд юу ч шээс. Онгол шүү дээ. Адамын тийм чинь тийм юм. The Pacific Rim маш сайн кино. Үзэхэд дуртай. Before Midnight байна. Тэгээ Before Midnight-ийг би дурдах хэрнээ Before Sunrise Sunset-тэйгээ ерөнхийдөө юм нэг юм шиг те тусдан дурдаад яах вэ гэж бодсноор хэлсэн л да. Ер нь бол Before Midnight маш сайн кино. Midnight гэхдээ яг би бодсон л да. Би яг Sunrise илүү л дээ. Мэдээ Before Sunrise илүү Sunset бас дэжгүй таалагдсан. Гэтэ Sunset бол нөгөө эхнийхээ бол богино штэ. Before Midnight бас богино. Гэтэ энэ насныхын яг энэ насных нь дутуу ойлгох кино юм лээ. Яг гэр бүлтэй болцсон. Тийм одоо 40 гарт 40-оос 50 наснд хүрчээд үзвэл илүү гоё юм болов уу гэж бодсон. Магадгүй. Тийм. Тэр илүү хүнд ч байж магадгүй.
илүү хүн санагдж байна. Нэг тийм залуу насыг санах манахтэй нэг тийм залуу нас тэгээд чи эвлэрх гэж нэг юм байгаа. Яа тэр sunrise ч те. Яаж тэр хайр те зүгээр л хайр нэрэ тэр. Sunrise зүгээр хайр чуулганы хайрлал маань. За Trans гэж трейлер байгаа. Crime трейлер кино. Trans хин James McAvoy-тэй тоглож байсан. Тэгээд Danny Boyle тийм Danny Boyle хин тоглолтыг бас Rosario Dawson тоглолтыг Dadko тэр үзчихсэн. Үзээд битэр ч юм бүр өстэй mind blown болоод байсан. Гоё кино. Тэгээ Mandela энэ хамгийн сүүлд тасгдсан кино. Mandela маш удаан энэ листний эхний 100-д байсан. Байсаар хамгийн сүүлд Knives Out яалтчгүй үнэхээр тэгээ 19 оны кино оруулахгүй гэж бодож байсан шүү дээ. Тэгээ оруулахаар шийдээд тэгээ Knives Out-ыг оруулахтаа бол Mandela-г доороос хасаад Knives Out нэлээд дэше орж ирсэн. Тэгээд Mandela миний хамгийн хайртай кинонд нэг Idris Elba тоглосон. Хиний дүрд Nelson Mandela-гийн дүрд. Тэгээ бүр залуу наснаас нь бүр сүүлд ерөнхийлөгч босон хүртэл нь гаргадаг. Тэгээд нөр ургалмаадлнаас дөрвөлнө. Тэгээд маш сайн кино. Тэгээд дээрэс нь яг бид нар өсөхдөө бол Mandela-г амьд байхад өссөн шүү дээ. Ерөнхийлөгч байхад өссөн. Тэгээд сүүлд бол мэдээж Mandela өгшөө те ингээд бас насраж юмсан. Тэгээд амар сонирхолтой Mandela одоо чинь хүүхэд байхад Mandela за тэгээд Bill Clinton болон дараа нь Bush те за тэгээд Condoleezza Rice тэнцээ байлаа те юуны secretary байлаа. Colin Powell Secretary of Defense байлаа. Jacques Chirac гэж хүн Францын ерөнхийлөгч байлаа. Тэ Gerhard Schroeder гэж хүн юуны Германы chancellor байлаа. Тэр чинь шал politically шал өөр ертөнц байлаа шүү дээ тэр үед тэ. Баг банд Монгол ерөнхийлөгч тэ. Тэнгүүд яг тэр үеийн politics хүүхэд байхад ингээд ойлгохгүй. Гэхдээ бүгдийг мэддэг. Ингээ ийм хүн байгаад байдаг. Ийм бас энэ хүн ингээд нэрийг хэлэхэр мэдээд байдаг. Сонссон байгаа гэдэг. Silvio Berlusconi Итали ерөнхийлөгч байлаа. Тэ ингээд мэдээд байдаг. Тэнгүүтээ ингээд яг сайн мэдгүй. Тэгээд тэнгүүт яг одоо чинь энэ Британий ерөнхийлөгч чинь байлаа. Гоё Тони something. Тэгээд яг тийм байдаг байсан. Тэгээд тэгсэн чинь энэ яг кинон дээр болохоор яг Mandela яг юу туулж байсан. Тэгээд яг юу болоод бид нар шоронд шууж байгаагаар жир ерөнхийлөгч болсон гэдэг мэддэг шүү дээ. Mandela гэхээр тэрийг ярьдаг. Тэгээд дандаа мэддэг. Гэхдээ яг өмнөд Африкт тэр apartheid гэж заваан бүр хуулиар зөвшөөрсөн нийгэм байсан. Арьс өнгөр ялгуулдаг бүр хуулиар нь apartheid гэж нэрлэдэг. Тэр үе ямар байсан? Яг тэрний эсрэг хэн тэмцэж байсан? Mandela яагаад шоронд ороо шорон босон 27 жил шоронд юу хийв те? Тэгээд гарч ирээд яаж ерөнхийлөгч болов? Ямар мундаг лидер гэж яагаад хүмүүс ярьдаг вэ те? Mandela. Одоо чи ингэдэг байхгүй. Тэр чи түүх нэг спойлдаад байгаа юм баг те. Шоронгоос гарч ирчээд ингээд бүр одоо нийгэм нь бүр ингээд иргэний дайны хэмжээнд хүрсэн. Тэгээ бүр бослоо бүр амар хэмжээнд байгаа байхгүй. Тэгэхэд Mandela гарч ирээд юу гэж ард түмэндээ хэлдэг вэ гэхээр сонгол болох гэж байгаа. Хэлдэг вэ гэхээр бид нар үзэн ядах бүрэн хэрэгтэй. Тэгээ тэр хүмүүсийг алах хүртэх хүсэл хэрэгтэй. Тэгээ би 27 жил шууз гарч ирсэн те эднээс болж те тэр хүмүүс. Гэхдээ тэр хүмүүс нь мань хүний гаргадаг болгоо байгаа гаргадаг байхгүй. Тэгэхгүй бүр амар юм болоод. Тэгээд гэхдээ бид нар яаж үзэх вэхээр бид нар өөрсдийнх нь аргаар үзэхгүй. Тэгээ бид нар эвд найрамдалтай аргаар үзэн бид нар сонгуулаа өгнө, саналаа өгнө бид нар зөв аргаар тэмцэх хэрэгтэй. Тэгээ би лидер ч байна. Намайг та нар лидер гэж хүлээмжшөөр цагаан цагт би та нарын лидер байгаа та нар намайг сонсох ёстой. Би лидер ч нэ миний гаргаж байгаа шийдвэр бол тэр бид нар violence-оор үзэхгүй бид нар эсрэг тэгж тэмцэхгүй бид нар ямар аргаар тэмцэхгүйхээр бид нар эв найрамдалтай аргаар бид нар илүү ухаантай аргаар тэмцэн. Амар тэр эсрэг ингээ яг өөрийг бүр ингээ Mandela үзэж байгаа шиг зэ тэр Idris Elba-гийн тэр телевизээр өгч яриа. Амар 27 хэмжээс сууж гарч ирсэн хүн үзэл бодол нь яг тэр хэвээрээ байна гэдэг нь бас агуу тий. 27 жил шоронд ивдрээгүй байгаа хөө тэр хүн илүү хүчтэй болж гарч ирсэн байгаа. Яаж яг Idris Elba тэр амар юм back бүр нэг тэр амар. Бид нар чинь нөгөө нэг Mandela хөгшин хүнээр л мэддэг шүү дээ. Буурал жижигхэн турхай. Залуудаа бас тэр чинь боксоор хичээлдэг. Булаа гоё залуу байсан юм байлээ шүү дээ. Тий, мундаг залуу байсан юм л мэдээж тийм л байгаа л та бид нар хөгшин хүнээрээ төсөөлдөг. Одоо Путин шиг юм байна шүү дээ. Тий. Тэгэд Путин баага амар баага ахаар. Тэгээ ер нь бол залуудаа тийм байсан. Тэгээ бид нар чи бараг 70 малаад наснаас нь тийм шүү дээ. Бараг л тий 60 та. Morgan Freeman. Тэгсэн чинь залуудаа бас зураг мөргөн харуулдаг л та. Бас ингээ бокс моксор хичээлдэг мундаг залуу байсан. Тэгээ Idris Elba ч амар биетэй. Тэгээ тэр нь илүү үнэмшилтэй амар гоё байсан. Тэгэхээр Mandela тэгэд би энэ киног үзчихэд Mandela-гийн яг адилхан нэртэй ном байдаг. Mandela Long Walk to Freedom гэдэг. Би энэ номыг 4-5 удаа уншижсэн. 4 удаа уншсан баг. Маш гоё ном. Энийг бас уншвал бас юу болно шүү сонирхолтой шүү гэж хэлмээр. Тэгээд сүүлд 19 оны кино оруулах гээд бас нэг хассан кино байна.
Манделатай адилхан айгүй удаан энэ листэнд байсан 100 кинонд. Тэгээ байсаар хамгийн сүүлд тасагдсан. Clouds of Sils Maria гэх кино 14 гарсан. Энэ болохоор хин Оливия Ассаяс гэдэг Франц одоо уран бүтээл найруулагч кино. Тэгээд гол дүр нь Жюльет Бинош гэдэг одоо мундаг эмэгтэй жүжигчин тоглодог. Тэгээд би ярьжсэн шүү дээ. Жюльет Бинош гэдэг хараад ингээд судлаад харангуут баг киноныг нь бүгдийг үдчихсэн байт юм байлаа гэд. Бүгдэрийн жаашаа одоо Холливуудын киноныг нь бол бүгдийг үдчихсэн маань үний харж ирсэн байдаг. Тэгээд хэлэхэр мэддэг. Одоо чинь Ghost in the Shell мэлтэй байжсан баггүй. Тэгээд туслах дүр Кристен Стюарт тоглосон. Тэгээ бүр жижигхэн дүр Chloe Grace Moretz байдаг. Тэгээ энэ бас ямар ч та кино гэхээр Juliette Binoche жүжигчин одоо дүр нь болохоор жүжигчин байдаг. Киноны жүжигчин. Одоо од байсан жүжигчин. Тэгээ карьер нь ингээд нөгөө 40 50 настай 40 гараад ирэхээр ер нь эмэгтэй жүжигчдийн карьер айгүй их сонирн болдог. Нас тогтож ирэхээр эмэгтэй жүжигчид одоо ажил олддгоо те хүмүүс үнэлдэггүй оруулж ирдэггүй те эрэгтэй хүмүүс ингээд 40 50 60 70-тай ойроос 20 30 насаар дүү эмэгтэй дүртэй романтик кино тоглол яваад байдаг те тэр бол байдаг үнэн шүү дээ. Тэгээ эмэгтэй хүмүүнд болохоор тоо билчдэг нэг залуу эмэгтэй хүн чинь дандаа залуу байх хэрэгтэй дандаа царайд үстэй нэ тэр тэрийг бас хүндэж байгаа шүү дээ баггүй те мань хүн бос карьер нь жоохон болохгүй болоод те нервтэл бухимдаал ингэж байгаа эмэгтэйгийн тухай тэгээ Кристен Стюарт болохоор хувийн туслах нь тэгээд ингээ тэр бүхнийг яг хажуугаас нь мэдэрч байгаа хүн Кристен Стюартын дүр яг ингээ тэр бүхэн мань хүн дээр тэр дааз нэрдэг. Тэгээд нэг тийм хөдөөрөө аялж ингээд одоо юу яаж дараахад дүр бэлтэж байгаа тохоор. Тэгээд тэр үед нь уулздаг нэг хүнтэй уулздаг байхгүй. Тэгээ уулзсан чинь ингээд амар од болж гарч ирж байгаа. Амар селебрити болцсон. Амар юм ерөн жоохон хамраас өгөөд эхэлсэн. Тийм од жүжигч охин байхгүй. Тэр Chloe Grace Moretz тэр дүрт нь Chloe Grace Moretz тоглож байгаа. Яг хэдэн кино лээ? 14 он. Түлэг нэг тийм нас. Яг яг тэгж гарч иржсэн байхгүй. Тэгээ амар хөөрж мөөрцөн гарч ирсэн. Бүр нэг бүр алгатчихмаар зэм бай тэр хөөрж мөөрцөн. Яаж нэг celebrity boyfriend мэд. Тэгээ бүр нэг амар хөөрц. Тэгээд энэ дээр Kristen Stewart энэ киногоор юу авсан? César Award авсан. Одоо Францын Оскар гэх юм баггүй да. Францын Оскар шилдэг туслах эмэгтэй дүрм жүжигч авсан. Францын César Award-ын түүхэнд Америк эмэгтэй жүжигч одоо César Award авч байгаагүй. Тэгээ одоо хүртэл цорын ганц Америк жүжигч. Тэгээ бас нэлээд том амжилт гэх юм уу да. Тийм байсан. Тэгээд Kristen Stewart энэ дээр бол үнэхээр мундаг бас байдаг. Ийм гоё кино байна. За энэ дээр та хоёр нэлээд ярих бах. Whiplash. Whiplash шүү дээ. Хин дил нүдсэн юм шүү дээ. Whiplash би агуурхан гэдлээс нь оруулж чаддаг. Гэхдээ яг Damage Is-ийн хамгийн шилдэг кино нь юу гэлж юм бэ? Whiplash гарч байгаа байхгүй. Амар кино шүү дээ ер нь. Хөгжим гэдэг талаас нь харуулсан ч гэсэн яг тэр хөгжим гэдэг нь өөрөө яг тийм хүнээс тийм фэшн гарахын тулд ямар их юу шаарддаг гэдгийг харуулсан. Тэгээ хүний obsession тэгээд маш олон санаа. Obsession гэдэг санаа нь яг ямар үед нь тэр хүн өөрийнхөө магадгүй багшинтай магадгүй өөрийнхөө карьерийн бүтлгүүтэлтэй тэрийгэ гаргаад байгаа юм тийм байна. Тэр хүн сурагч оюутнуудтай ямар хэсэгт нь үнэхээр яг одоо лимитийг нь тулгаад те ингээд хитүүлээд байгаа маань намд. Гэхдээ тэн дээр би яг юу гэж бодож Jack Simmons-ийн өдөр Pleasure гэдэг дүр шүү дээ. Тэр дүр ингээ яг алийг хийгээд байгаа нь өөр мэдэхгүй юм шиг санагдав. Өөрөө дүр нь өөрөө мэдэхгүй байгаа. Тэгээд яг гол нь юу яах гэдэг вэ? Тэр хүний лимитийн тулах гад албаар ингээ өөрийг өдөөд байгаа юм шиг санагдав. Тиймэрхүү мэдрэмж ажилласан. Тэгээд төгсгөлийн хэсэг тэр бүр ингээ албаар нэг өөр ноот өгчтэй шүү дээ. Тэнгүүд чи уусаа чадахгүй би чам мэдж байгаа гингүүд эхлээ босож явжсэн гин зав тусаа зогсдөө шүү дээ. Тэн дээр ер нь яг санааг нь ойлгочихж байгаа байхгүй энэ нөхөр яагаад ингэж өөрөө шахах гэсэн. Би тэгж л ойлгосон юм л. Ер нь бол бас decade-ийн хамгийн онцлог кинонууд байсан тийм. Тэгээд Куба. Биш Кубаг ярихгаагүй байсан юм байна. Яг Куба шууд өсөрдөг шүү дээ. Би Кубагийн пост оруулах чинь. Тэгээд Куба гэж ярьчлаа л да. Куба бүр 7-д орсон байгаа. Миний 100 киноны. Тэрнээс шууд 16 он л өсөх шаардлагагүй. Дээрээс нь листэнд ороогүй кинонд бол ярихгүй. Тэгээд за энэ ч бас зэрэг юм хийх чаас айгу балан юм байна. Эрэгтэй хүн чаддаггүй шүү дээ. Ер нь тэрийг анзаарч ирсэн үү? Би олон юм бол зэрэг яг ингээд нөгөө нэг рекорд хийнгээ утсан дээр пост хийх амар хэцүү байна. Эмэгтэй хүн юу байна гэж байна шүү дээ. 2 зэрэг юм уу 3 зэрэг уцаар ярьж хэрвээ ингэж үгээ тарааж чаддаг гэсэн бол чадна гэж байна. Тарих бол ажиллаж чадна. Үгээ яг зэрэг ингэж амар уустай. Эмэгтэй хүн юм байхгүй шүү. Нэг юм аал нухан гэж шүү. Тэр ч амар сонирхолтой байна. Тэгээд сонирхолтой юм гэх юм бол Whiplash-аас гадна Get On Up байгаа мэдээж хин James Brown-ы дүр тхийн тоглолттой. Chadwick Boseman
James Brown эдэр тоглодог маш гоё кино байгаа. Camp X-Ray гэдэг. Энэ бас айгүй тийм хүнд драма кино байгаа. Энэ нөгөө юуны Guantanamo гэдэг юу байдаг? Шорон байдаг шүү дээ. Арал шорон. Нөгөө нэг ус төрийн хоригдлууд хордог. Ямар ч шүүх хурлуугаар ямар ч албан ёсны одоо тогсон хэрэггүйгээр тогсонч байхдаа одоо тий албан ёсны баталгаатай хэрэггүйгээр шууд ингээ ус төрийн хоригдлуудыг хордог юм одоо шорон байдаг. Кубтэй орхон байдаг. Энэ бол олон улсын сэтгүүлчдээс хүний эрхийн газруудаас хүний эрхийн төлөөх газруудтай маш олон газруудаас амар их одоо шүүмжил төртөг Америкийн засгийн газар Guantanamo-гоос болж. Тэгэд энэ Guantanamo-д ер нь ямар заваан байдал байдаг те тэр хоригдл хүмүүсийг яаж зовоодаг, яаж тарчлаадаг, хүн байгаа байдал, хүн биш болгодог те гэдгийг одоо энэ нэг цэргийн хойдоос өмнө одоо нүдний өнцгөөс харуулдаг. Тэр нь бол Kristen Stewart-ийн дүр. Тэгээ манай энэ цэрэг. Тэгээд энэ чинь бол яг ингээд одоо хуваарлагдаад тэгээд энэ чинь ингээд гард болж гарч байгаа тухай. Тэгээ нэг юм хоригдталтай одоо яг найз болгон цаашийн нэг юм connection үүсгэж байгаа тухай гардаг. Энэ бол тийм одоо яг айгүй хүнд гэх юм да. Яг орчин тойрон нь тэгээд гарч байгаа юм. Тэгэл зовоогоол өдөр шөнөгүй заяа бүр ингээд шөн болгоод унтуулахгүй байж байгаа шууд гэрлийн хасаагаал ерөөсөө ингээд зовоогоол байнгын сэрүүн байлгаал бүр ингээд тэр мэрийг нь гаргадаг маш хүнд. Тэгээ мань хүн юм байна тийм тэр тамалж байгаануудын маш хүндээр гаргадаг. Дээрээс нь тэр зэргүүд бас хийцүү. Ингээд зүгээр товлогдоод тэгээ ажиллаа хийж байгаа. Зэрэг хүний үүрэг тушаалаа сонсох хэрэгтэй. Тэгээ тэн чи яаж чадахгүй. Тэгээ өөрөө өөртөө тарчилж эхэлдэг. Өөрөө баг хүн чанараа алдаа тэгээ хүн биш болж эхэлдэг тэр донд. Ер нь бол маш хүнд гэнэ Camp X-Ray гэдэг бас үзэхэд буруудахгүй хаа. Kristen Stewart-ийн бас мундаг жүжиглэлтүүдийн нэг. За энэ дэр дийлэн өстэй жинхэнэ дуртай кино нэг орцсон байсан санагдаж байна. The Theory of Everything. The Theory of Everything. Ер нь нэг тийм яг миний бүр хамгийн нэг тийм хайртай одоо хос гэх юм уу та тийм нэг тийм хайр дурлалын story. Тэгээд энэ дэр нэгээр яг гол юм юу гэхээр хэрвээ Jane Hawking гэдэг хүн байгаа бол Stephen Hawking-ийн ном харахгүй байсан. Stephen Hawking гэдэг хүн бас байгааг бол Jane Hawking тэгэж бас өөртний тийм өөрт нь гоё амьдралын тийм чаленж гэсэн тийм гоё юутай тулгархгүй байсан байх болов уу гэж боддیں۔ Тэгээд яг энэ хоёрын ингээд бие биенийгаа ингээд яг төвшнийг төвшсөн ингээд тэр сэтгэл нь ингээд энэ хоёрын бүр ингээд том хэмжээний тийм гоё хүмүүсийн инспирэшн болохоор өгсөн стори болохоор энэ киног оруулсан юм аа. Амар хайртай кинонууд тийм. Хөгжим нь маш гоё. Alexander Desplat Oscar дэвшлүү авлаа. Дэвсэн ямар ч юм дэвсэн арай авах. Арай авах. Юугаар л авсан шүү дээ. Grand Budapest Hotel The Shape of Water хоёроор. Маш гоё хөгжимтэй. Тэгээд Eddie Redmayne би айгүй дуртай байсан нэг хэсэг. Тэгээд сүүлдээ жоохон би нэг сонирхол байхгүй болсон. Нэг хэсэг айгүй яг тэр Theory of Everything-ийн үед ер нь Eddie Redmayne айгүй дуртай тийм гоё жүжигчин байсан. Тэгээд одоо юу болсон мэдгүй. Нэг мэдсэн чинь нэг. Тэрнээс хойш Fantastic Beasts-аас өөр нэг юм тоглосон юм уу? Нөө нэг балан юм тоглосон гэж дээ. Нөгөө Wachowski-с хийсэн Channing Tatum, Mila Kunis ярьдаг. Йоо. Jupiter Ascending. Тэр вилэн болж амар траш хийсэн. Jupiter Ascending ч боор дээр үе кино шүү мө. 16 7. Тэндээс Channing Tatum хин хоёр идэг л. Mila Kunis өөдөө. Mila Kunis чи Princess болт юм шүү. Тэгэхээр тэр ямар хүн. За, Foxcatcher байна. Энэ юун дээр ярьсан. Кино ток дээр ярьсан. Chef Jean Favreau үчнэ дайхгүй. Шеф үзээч. Йоо, шеф ихнээс нь юу гэж хэлдэг гэж мах шарж эхлэн. Факс. Шеф тэгтээ үнэхээр гоё кино. Тэгээ кино амжилттай болоо сүлдээ ТV цуврал болсон шүү дээ. Яг reality show. The Chef Show гэдэг. Тэгээ тхийн Gwyneth Paltrow жигчин бичнээр орсон. Том Holland. Энэ бүр үнэхээр гоё гэсэн тэр шоу. Темко үзсэн гэсэн. Тэгээ бүр айгуу гоё нэг. Гүнээр бас нэг кино онцлоод юу. За. Paul Walker-ийн Hours гэх киноога. Тэр өстэй. Тэр маш дажигээс гадна сонирхолтой те. Бас жоохон тийм хэцүү үзэхэд хэцүү. Яа нөгөө сүүлэн ганцаар үлдчихдэг. Ганцаар үлддэг. Тэгээ нөгөө нэг амьдарчсэн хотод нөгөө нэг юу hurricane болчихсон шүү дээ. Тэгээд нөгөө хүүхдээ амьд байлгах юм бол өөрөө сэрүүн байх хэвээр. Тийм. Маш зүүн гинэ. Тэр чинь асууснаа дараа гарлуу арай өмнө гарлуу. Дараа нь гарсан. Тийм. За тэгээ Kingsman мэдээж байгаа. Гоё. Тэгээд энэ бас нэг онцлог кино хүмүүс үзээр энэ Michael Shannon хоёртой Andrew Garfield хоёртой нэг драма байдаг. 99 Homes гэдэг. Энэ нөгөө нэг үл хөдлөх хөрөнгө гэдэг хүмүүсийн үл хөдлөх хөрөнгө дээр тоглолт хийж байгаа тухай. Тэгээд энэ үл хөдлөх хөрөнгөнөөс нь хөөдөг гаруудын тухай байхгүй. Амар заваан кино. Яг ингээд ажил гэхэд ажил. Тэгээ манай хүн ерөөсөө ингээд
олцсон ажил хамаагүй хийдэг гарахгүй Андрю Гарфилд. Тэгээ Майкл Шанн болохоор тийм хийдэг. Тэгээ мань хүний дээр ажил сургаж байгаа. Тэгээ хүмүүсийг гэрээс нь хөөдөг ажиллахгүй basically. Өөр мөрөнд орцсон, тэгээ янз бүр болсон тийм хүмүүс шүү basically хөөдөг. Солонгосын тийм кино байсан. Бэд нэг мөнгө хүлэгч нарыг яадаг. Man in Love билээ. Нэрээ санахгүй наа. Солонгосын тэр чин гэтээ бүр амар юу штэ. Тийм сайн жүжигчдгүү кино байдаг штэ. Тийм. Тийм амар хүнд. Тэгээд Saint Vincent гэдэг айгуу гоё кино. Bill Murray, Melissa McCarthy тэгээд хин нэг жоохон хүүхэд байгаа тэр марч. Тэгээд хин Naomi Watts амар хорос бие үнэлэгч. Тэр тоглож амар үеэр хорос амар тийм одоо бие үнэлэгчийн хувьд л нас нь явцсан. Өчмөч хүрч байгаа. Тэгээд тийм орос бие үнэлэгч. Тэгээд энэтэй амар сайн кино. Маш хөөрхөн кино, хайр хүргмээр кино. Олон сэдв хөндөж чадсан. Saint Vincent. За Godzilla 14-ны Godzilla би амар дуртай. Удаан өрнөлттэй. Гэхдээ маш сайн кино. Амар Үдчихсэн бүр санахчгүй шүү. Би бол маш дуртай. амар удаа. Тэгээд надад бол бүр амар гоё. Тэгээд төгсгөлийн тулаан болон тасархай амар дуртай. Өдөртэй гэж хэлхийг бол би ойлгож байна. Өрнөл удаан учраас. За тэр Raid 2 энэ бол бас тулгын штэ Raid 2 бол бас. Та хоёр үзег бах те. Үз. Raid 2 үзсэн үү? Би зүгээр. Би шууд Raid-ыг 1-2-ын машинт цэсэн шүү. Шууд дараа тий. Маань нэж булгай маань нэж. Битээр тэднийд нэг 2 хоног байхгүй. Шүтэж аялгүй. Тэгээд нэг PlayStation тоглоод кино үзээ хоол иждэл тэгээд 2 онсон баг. Тэгээд битээр юу вэ? Нэг өдөр нь битүү PlayStation дээр. Тэгээд нөгөө өдөр нь өнөөдөр зодонтой тул акшн ч юм уу тийм кино үзье. Тэгээд битээр юу үзээ? Япман 1 2 3 үзээ. Тэгэнгүүтээ юу үзээ? Raid 1 2 үзээ. Тэгээд On Back үзээ. Үзэж байгаагүй үзсэн юм уу? Үзсэн байсан юм уу? Яг зарим нь ч үзсэн. Манай хүн бол бүгдийг нь үзээгүй. Бишээ зарим нь үзсэн, зарим нь үзээ. Би бол бүгдийг нь үзсэн тэгээд дахиад үзсэн. Йоо, баг битээр зодлоо галцсан. Тэгээд тэдний эхнэр гэрээсээ ирэх нөө гэртээ ирж байгаа ажил тараа ирс чи битээр чи баг зодтон холгол заа гэсэн өрөлт болчихсон. Винчүү хийсэн шээ. Битээр чи баг винчүү хийсэн. Йоо, тэр нэг хос юм уу? Нөгөө нэг биттэй алхахтай хоёр амар. Амар тий. Нэг нь биттэй, нэг нь хоёр алхарсан. Нэг нь алхахтай. Тэр зүгээр яг юмар хэрэгслээр зодоод байгаа биш амар техниктэй байгаа. Амар хөвдөө, амар техниктэй, амар тийм акшн байгаа. Тэгээд тэр нөгөө нэг яг нөгөө баруун гарт хүнд нөхөртэй сүлд нь галтгоонд үздэг. Тэр миний all time favorite тулаанууд энийг. Яг юуны all boy нэг коридорт үздэг амар. Юуны коридорт үздэг бас амар. Dev season 1-ийн коридорт үздэг амар. Тэгээд юуны Fallout-ийн 0-д үздэг амар. Тэ манай гараа зэтгэлдэг. Тэ тэр бол амар. Тэр хоёр алалт шүү дээ. Тэр хоёр тэр нэг Азад бүр нухах. Ихэнх кавл яг орсон ухаал донцтой. Амар гараа цэнгэлж очсноо алуулах. Амар гоё харагддээ өг. Яа. Гоё. Тэгээд юу вэ? Birdman байна. Би ялч оруулж чаддаг. Birdman бол дуртай шээ. Үзээд ойлгоогүй ш. Эдэр ахын нэр яг адилхан юм лээ. Би бүр Канадаг үзэж байгаа эдэр ах хэлэхээр энэ манай уу. За тэгээд юу вэ? Creed. Ryan Coogler, Michael B. Jordan маш сайн кино. Санагсаа. Хоёр жисэн. Sylvester Stallone Оскар авах ёстой байсан. Mark Rylance авсан. За энэ ноутбук ийм дуутай байсан баг та. За. Чимгүй жигч амарч бүгд уурч ирсэн. Тийм миний чихэр амарчлаа шүү. Тий. Би одоо л амарч тийм бүгд уурч ирсэн. Харин Чи одоо тэгвэл чихээ зоомоор байна уу? Энэ ноутбукийг асаалаа шүү. За тэгээд цаашаа дуртай бол Amy байна. Amy Winehouse-ийн докюментари үзсэн үү? Amy Winehouse юу нэг сонсдог байх та. Сонсдог гэхдээ докюментари нь бол үзэж байгаа. За Son of Soul гэдэг маш хүнд кино байдаг. Auschwitz-ийн кампын тухай 20 дугаар дай. Арна дээр хин хэлсэн шүү. Золбоо ирсэн. Тийм. Сая яг өмнөх подкаст. Үзмээр санаж хэлээл ойлгоцтой байна. Энэ маш хүнд кино. Тэгээ хийцэн маш хүнд үзэхэд. Тэгээд агуулга маш хүнд. Тэгээ үзэхэд маш хүнд. Ер нь хүнд. Юу графиктэй юм уу? Зүгээр л үзэх. Графиктэй гэдэг нь юу CGI юу? Үгүй зүгээр нэг тийм амар хүнд хэсгүүдтэй. Угаасаа битүү тэр шиг хүнд юм шиг. Auschwitz болж байгаа үйл юм. Үгүй зүгээр айдыг нэг үйл хэрэгтэй болоо гэж. Амар хүнд. Зүгээр амар хүнд. Тэгээ чи бодлоо энэ дэр ингээ ажил хийлгэн заяа. Нөгөө нэг наци юунууд нь. Тэгээд тэр нь шүү дээ тэр нөгөө нэг
шатаадаг чембер биш газ чембер байгаа шүү дээ. Бөөнөр нь ингээд үцгэлээд оруулаад газаар алдаг. Тэр чемберийнх нь ингээд хувцсыг ингээд өөр тийш нь явуулж муулдаг ажил хийж юм зэ. Хувцсыг ялгаж малган зэ. Амар тэ цаана ингээд нөгөөд ингээд нүцгэн хүмүүс ингээд шатууг хөгцсөн биш ингээд үхэл рүүгээ зүгээр орох гээд ингээд аачлал зогсч мөгсч. Зүгээр энэ бол зүгээр ингээд сэтгэл зүрхэж хутга цаашаа заяа. За тийм амар бол үзэхгүй. Амьдрал дээр яаж чадахгүй үзэг ёстой байхгүй. Энэ чинь самын гол нь амьдрал дээр босон юм гэдэг нь тэрийг ингээд бараг л мэдрүүлж байгаа байхгүй. Тэгээ чи кино штэ. Тэгээ амьдрал дээр ямар байсан байх вэ зүгээр аимшигтай. Гэхдээ үзэх ёстой. Би нэг бол үзэг ёстой л гэж хэлнэ. Би яг зөв үзгээд нэг амар тулгаад байгаа нэ. Гэхдээ үзэх ёстой л. Миний төрлийн кино. Yorgos Lanthimos Lobster гэх weird кино үзсэн үү та? The Lobster бол үзээг. Гэхдээ Skywalker-ийн бичлэг дээрээс л үзчихсэн. The Lobster хэрэг үзээгөө үзээрэй weird кино шүү. Та ярим бас үзэх. Мөөрийн яг тийх байгаа ойлгоогүй. Яг тийх байх. Энэ угаасаа нэг тийм weird кино. Тэгээд Brooklyn би оруулж чадаагүй. Бүр үнэхээр оруулахыг хүсэж чадаагүй кино. Би үнэхээр хайртай кино. Ийм зүгээр л гоё кино байдсан шүү дээ. Ингээд зүгээр л гоё мэдрэмжтэй ингээд зүгээр л гоё кино байдсан шүү яг тийм. Saoirse Ronan миний хамгийн хайртай жүжигчтэй нэг. Гоё кино. Тэгээд The Visit байна. M Night Shyamalan. Anomalisa энэ маш хүнд кино. Stop motion. Амьдралдаа үзсэн хамгийн awkward sex scene гардаг. Нэг stop motion тэгээд дөрөв sex гэдэг байхгүй. Тэр ч амар weird байгаа шүү дээ. Тэг яах юм. Эндээд яг амар realistic байхгүй. Тэр амар нэг зөксөл аваад байх юм уу? За ямар ч үгүй. Ямар ч үгүй. Гэтэ энэ маш сайн кино. Eye in the Sky гэх cool кино байгаа. Little Prince хүмүүс аягүй дуртай тий. Little Prince. Тий. Тэгээд The Gift байна. Маш зэм кино Joel Edgerton-ийн. Dope байна. Hunt for the Wilder People 16 руу орсон. Би оруулах гэж чадаагүй. Үнэхээр чадаагүй. Тэгээд 16 гэх юм чи сая ярьсан тий Silence. Тийм. За Hunt for the Wilder People Captain America Civil War. Тэр хэрэг. Яг зүгээр. Civil War гоё. Гэхдээ ер нь акшн сайтай юм шиг байна. Ер нь дайжгүй шүү дээ. Дайжгүй. Тийм MCU дотор бол акшн сайтай даа орно шүү. Тэгээд Lights Out миний хамгийн дуртай аим шиг кино дээ нэг. Lights Out яг тэр. Үнэхээр хүүгийн анхны шорт үзчих салгаа авчихсан. Үнэхээр хүүгийн бүх гэрэл байж болох бүх гэрлийг асаамаа санагдав. Харахуу булан үлдээмэрг санагддаг. Тэгээ ингээд гэрэл энэ өрөөнд ингээд асцсан биш тэр булан харахуу аваад тэр харахуу булангаас юм гарч ирэх юм санагдсан юм. Өмнөх хүүгийн. Яг 20 настай гэрлээ онцгож үзсэн шүү дээ. За Rogue One маш сайн кино. Миний дуртай. Миний Star Wars эхлэлээ. Амар рандом гэсэн мэт. Ямар ч ойлгох боломжгүй юм нас эхэлсэн. Би өөрөө болчихсон шүү дээ. The fuck is that? Тийм шүү дээ. Тийм аргууд. За Coxon байна тэгээд Wailing маш орж байгаа. Та хоёр бол гурван үзээд гүйцэд ойлгоогүй тийм аа. Coxon маань нэг юм болоод байгаа юм нэг тийм. Өдөр яг сүүлийн нэг 7 минутыг л ойлгочмоор байгаа байхгүй юу? Бусдын нь ойлгоод байгаа. Тийм нэг молгой амтаа өгөр биш байгаа. Тэр сүүлийн 7 минутын дээр тайлбар яг ойлгох шаардлагагүй кино байсан ч гэсэн яг тэрийг ойлгочмоор байгаа. За тэгээд IMAX-ийн нээлт Монголд хамгийн анхны IMAX үзүүр болж гарч ирсэн. Star Trek Beyond байна. Маш сайн кино. Гоё маш дуртай. Антони. София Бутелла маш гоё байдаг. Амар хөөрхөн дүр байдаг. Jayla гэдэг дүр байдаг. За Doctor Strange байна. Бас IMAX experience. Үнэхээр гоё байсан. Тэр театрт үзэж чаддаг. Амар. Тийм IMAX-аар гарсан шүү дээ Монголд бас. Джимс нүү зүгээр. Тэр шин бол ялангуяа нөгөө нэг те. Тэр бол Doctor Strange тэрүүгээр visual effect дэвшсэн шүү дээ. Тэр үнэхээр гоё байсан. Тэгээ сүүлд нь ялангуяа Dormammu I come to bargain. Тэр бол гоё байсан. Hacksaw Ridge Mel Gibson, Andrew Garfield. Тийм. Mel Gibson ярьсан кино шүү дээ. Өстө цус нүцтэй худагдаг кино. Үзээгөө таар. Үзсэн зэрэг амар те. Амар. Маш сайн кино. Яа, гэхдээ тэрний нөгөө нэг тулаантай хэсэг нь бас л зэвэн те. Quality хэсэг. Тэгээ сүүлд нь тэр нөгөө ингээд битүү юу болчихдээ штэ. Юу гэдэг лээ. Мандчдаг, ман тоос удаа одоо юу ч гэдэг бүх юм байл. Тэгэл тэр үед манайч үүрэл. Тэгэл дундуур нь ингээд юусе хөл гарна тасарсан гидс буюусан яасан ингээд баагүй юм те. Тэгэл тэр үүрэл. Тэгээ амьдрал дээр байсан үгээр амар те мэдрэл муута дайнлуу бүр ингээд зорин байж имчээр явж байгаа хгүй. Нэг ч буу барихгүй, нэг ч удаг барихгүй, хинээч өвдөхгүй яахгүй гэдэг. Тэгсэн мөртлөө хүмүүс аварна гэх. Амар ёо. Тэгээ зүйл нь өөрөө хүртэл ингээд гимтчихэд бүр хүмүүс амар аваад байсан.
амар хэдэн үний 90 бараг 80 90 үний амар Тийм болов. Зүгэл яваа. Тий амар тий энэ өстө тасраа кино. Дээрс нь амьдрал дээр байсан хүн хэр мэдрэлтэй. Нэг бэлтгэлийн хэсэг дээр нь гоётэй нэг нэвцгэн баг явж байдаг шүү дээ. Тэр гоётэй. Торонхой явсан. За тэгээд 10 Cloverfield Lane гоёсэн. Midnight Special гэх гоё кино. Michael Shannon-тай. Science fiction тийм жоохон хүүхэдтэй. Маш гоё кино. Тэр маш гоё. Hail Caesar байна. Бас Coen Brothers-ийн хин байгаа George Clooney ерөнхийдөө. Тэгээд туслах дүр харж ирсэн гэж байгаа бол. бас тунд агуу гин 16 минут дуртай кинонд орсон л байлээ. Эргээ харсан чинь. War Dogs гоё. John Hill энийг хөгийн бүтэн хөгийн гар бүрнэ. За тэгээд Zootopia бол үнэхээр мондог байсан. Амар юм гоё хүндсэндээ тий. Маш Маш олон маш гоё өрөөсөн. Silent Voice энэ бол маш хүнд аниме байсан. Аниме. Silent Voice. Нэг яар чаддгүй байх юм дээ шүү дээ. Тий. Дүлээ шүү дээ тий. Хилгүүчлүүдээ тий. Дүлээ лөө. Дүлээ яхаас. Дүлээч гэдэг үг өөр зөв биш хаад сонсголын бэрхшээлтэй гэж ярих хэрэгтэй байна. Тийм сонсголын бэрхшээлтэй тухай. Тэгээд эн чинь ер нь айгуу дип штэ. Нөхөр өөрөө ингээд 10 жилийн сургуульд байхдаа амар ялгуулж дуртай хүүхд мөхд үддэгтэй ингээд мөх ингээд зодж штэ. Тийм амар хүгийн гар уужаа. Тэгээд жоохон насан туршид ирсэн чинь тэрэндээ маш их харамсдаг. Тэгээд тэрийг яаж тэр нь ингээд өөрт нь ингээд нэг маш олон юм үүдийг хаагаа хийцэн тий. Нэг нийгэмшиж чаддгүй. Тийм өөртөө тэрнээсээ болж юм тэнэг одоо асуудалтай болсон. Тэгээд нөгөө охинтойгоо буцаад ингээ холбогдож байгаа. Гэхдээ надад жоохон өдөртэйсэн тэгсэн. Надад бол амар тип байсан. Маш хүнд байсан. Бүр тэр сүүлийн нэг амар гүүрэн дээр болдог шинэ ш. Тэрэн дээр би бүр ингээ бүр уйлал хямраал үзээд. Тэ яаж яах нөгөө дүр нь уйлал хямраал би уйлал хямраал үзээд. Амар. Гэтэ би амар тэнэг үнцгээс үзсэн юм аа. Манай ёр нэм чинь энэ яаж юуч мөч хүүхд тэрээзээ байхгүй. Тэгэхээр найвар юм болов гэж чи ёр нэм яаж байл. Гэхдээ ер нь харьцуулах Юу юм шүү дээ. Харьцуулах яг харьцуулах юм байд юм л да ялцгүй. Гэхдээ энэ бүр ямарч харьцуулах боломжгүй гэх шал өөр хүмүүс тэгээд тийм бүрээс намайг үзүүлсэн байхгүй. Тэгсэн чинь би зүгээр тийм анзаарч. За War for the Planet of the Apes 17 он орж байна. War for the Planet of the Apes үзсэн. Here's. Надаас амар. Бараг энэ trilogy дундаа хамгийн сайн анги шүү дээ. Дон энэ хоёр л яг яригддаг баг те хамаасан. Би надад бол Дон хэлээс сайн байсан болохоор яг Доныг оруулсан. Гэтэ энэ бол амар те. Ихээр тасрах. Тэр нөгөө хин бэлээ нөгөө нэг хогийн санам гэсэн. Коба ч хоёр дээр өгчтэй шүү дээ. Хоёр дээр өгчтэй те. Коба. Гурав дээр нэг хальт гардаг шүү дээ те. Коба ч гардаг хөлөө. Нөгөө юу нь гардаг шүү дээ. Нөгөө нэг Цезарьтай уулздаг хэсэг. Флашбэк тийм. Гэтэ энэ дээр хин мангыг бүгдийн хайрлсан бэлэрсэн юм биш шүү дээ те. Гэтэ сүүлдээ нэг Dawn of the Planet юу шиг санагдсан нэг тийм шиндлэрийн бүртгэл ямар амьсгал ороод эхэлсэн тийм. Тийм war кино болоо тийм. За тэгээд ялцгүй нөгөө эдийсэн тийм амар өндөр түвшинд өгчсөн болохоор тийм болчихж байгаа байхгүй тийм. Тийм маш сайн кино. Last Jedi. За тэгээд Last Jedi Mudbound. Энийг үзэрэг зөвлөж байна. D. Reese гэдэг эмэгтэй уран бүтээлч хийсэн кино. Netflix руу орсон. Rachel Morrison зураглаачаар ажилласан. Black Panther-ын зураглаач. Тэгээд Oscar нэдэвшсэн. Тэгээд гол дүр нь Jason Mitchell нөгөө Straight Outta Compton дээр Easy-ийн дүр тоглож гэж үжсэн гол дүр тоглосон. Тэгээд туслах дүрээр Mary J. Blige тоглосон. Oscar нэдэвшсэн санагдчихэв. Би андуураг бол Oscar биш юм маш олон юм нэдэвшсэн. Тэр мод нэлээд нэдэвшсэн. Маш хүнд кино. Айгу хүнд. Яг Иргэний дайны үеийн Америк. Тэгээд Иргэний дайны дараа хөлөө. Бас нэлээд дараач үлээ те. За би үнийг нь андуурж иж магадгүй ямарчсан тийм хүнд. 16 онд явж байгаа. 17 онд явж байгаа. 17. Тийм ийм хүнд кино байдаг шүү. Үзвэл буруудахгүй бах шүү. Гэж хэлж мэлмээр байна. За тэгээ оруулаас бас чадаагүй юу гэдэг нэг оруулахад чадаагүй маш их хичээсэн нэг 20 орчим кино байгаа хгүй. Бүр үнэхээр оруулах гэсэн. Тэдний нэг бол Wonder Woman. Би үнэхээр дуртай кино. Би Wonder Woman-ыг бодсоор гад ялч Winter Soldier болохоор тэгэл оруулсан л та. Тэгээ өөр кино болохоор 30 кино болохоор дахиад Wonder Woman орж гарч болохгүй ч байгаа байхгүй. Гой кино л та. Сайн кино, маш сайн. John Wick 2 хэрэгс. Хоёр надад бол наалдаг бай. Хоёр амар шүү дээ. Хоёр амар тий. Гэсэн тэр юу юм бэ? Тэр комментэр нөгөө би билүү ингээ бодолцоод нөгөө дуу намсгчтайгаар алхаад байдаг амар инээдтэй тий. Гэтэ амар инээдэг сатан зөв юм шүү дээ. Тий энэ амар инээдтэй мөртлөө зөв юм баг. Хүмүүс цаад болохгүй тий. Тэгсэн мөртлөө ингээ хинэж мэдчихгүй би билүү ингээ бодолцоо яваад байдаг тий. Нэг алах гад хүн нэг хоёр хүн нэг алах гад байгаа. Зүгээр нэг тийм амар peaceful орчин байдаг. Зөв хэсэг шин. Тэгээд Ingrid Goes West байна.
Бүр би бол үнэхээр сайн кино үздэг. Маш Aubrey Plaza. Гэтэ маш хэрэгтэй сэдв үнцэн. Маш одоо үед бол маш чухал сэдв. Тэр Elizabeth Olsen-ы дүүртэй нэг хүүгийн Instagram-ээр бүр нэг Инфлюенсерс. тийм бүр яг тийм дүүртэй хүүгийн бүр нэг. Тэгээ манай Ice Cube Jr хөөрхөн те. Амар Batman тартай дүр өгдөг лөө. Superman ч юу лээ. Ямар сайл нэг Batman ч л яриад байт юм аа. Нөө Universe-ийн юун дээр биччихсэн үзчихээд. За тэгээ Итийг би үнэхээр оруулъя гэж чадаагүй. Нэг гоё нэг бол. үнэхээр сайн кино. Маш сайн кино. Гэтэ Итийг бол театрт л үзэх байсан баг ихний ингэ бол. Тэгээ болцсон шүү дээ. Тийм гаргаагүй. Гэтэл харамсаагүй. Би бол харамссан. Тэгтээ уншмаар байгаа маа. Уншмаар. Амьдгүй тэр уншаад амар weird юм л. Амар weird юм л шүү. Амар заван байх. Амар заван бас амар weird тэр нөгөө Стивен Кингийн зохиолд ер нь тийм байдаг гэсэн. Тийм. Яг тийм гоё нэг тийм нэг бадсан агуулга байх. Комплекс. Би нэг хоёрын л уншиж байсан. За тэгээ Coco гоё. Үйлсэн даас нус нулимстай хайлтсан. яг нөгөө нэг Emin Coco гэдэг тэр. За Emin ч штэ нөгөө нь тий. Logan Lucky. За энийг үзэрэг зөвлөе. Та үзэг бах тий. Адам Driver-тэй л. Adam Driver, Daniel Craig мэгтэй. Энэ бүр үнэхээр сайн кино. Энэ Baby Driver-ын илүү сайн нөхгүй гэдэг. Baby Driver шал өөр кино шагуулга. Зүгээр яагаад тэр энэ хоёр амар их нэ зэрэг яригдсан байхгүй нэ. Хоёул Heist гэдэг утгаар шал хоёр өөр кино. Зүгээр л Heist тэгээ хоёр мундаг filmmaker хийсэн болохоор харьцуулагдсан. Logan Lucky хийсэн. Steven Soderbergh. Тийм зүгээр шал хоёр өөр кино шүү. Харьцуулах юм шаардлагагүй. Зүгээр харьцуулагдсан байхгүй. Тэгээд энэ заавал үзэхтэй кино. Амар инээдтэй бүр үнэхээр тэг хим бүр өмнө татан зү Адам Драйвер амар юм дүн гэсэн баг зөв. Тэгтээ гоё. Тэг хим бүр инээдтэй. Daniel Craig нэг тийм орс чим шиг юу чим шиг хүнд гарan зав. Яг энэ тийм хүнд гарan зав. Үсэн нэг тийм хөгийн дөрвөлжин юм пентаус үстэй. Ус амт шофер гаш шорон моронд байсан заа. Нөө нэг яд ч ингэ ингэж сууж байгаа ах нь шорон даа. Тэгж ярьдаг нөгөө энэс нэг доо ялдаг байсан шүү дээ. Шорон зантаа нөхдөг. Тийм шорон гараад байдаг шүү дээ. Тийм Ах нь колонд яваад ирлээ шүү дээ. тийм гарч амар танилцгүй. Энэ дэр татан. Тэгээд Ghost Trip яг стах хин гэж хүн гарч ирлээ энэ чинээс химлээ. Одоо эмхтэй жижиг чинь stand up сүдэ хийдэг болчлаа штэ. Өнгө дэрстэй эмхтэй. Ghost Trip их юм блэ. Ghost Trip. Original. Биш ээ, original ч угаасаа алдартай. Queen Latifah. Биш ээ, алдартай нь биш ээ. Алдартай Энэ хин гэж байна. Tiffany Haddish штэ гарч ирлээ штэ. Ghost Tripper чинь Tiffany Haddish гарч ирлээ штэ. Энэ гарч ирсэн хаана гарч ирсэн би хараагүй биш үү? Юу вэ? Наа чи тэрнээс ч дэлбэлж штэ. Бодоо олгож штэ. Tiffany Haddish штэ. Гарч ирсэн. Гоё кино байсан. Тэгээд нөгөө хэд нь угаасаа мундаг болж ирсэн. За тэгээд Split зүүн гинэ. Split хоёроо тэр ирсэн. Тэжгүй. Гэтэ тэр нөгөө юу мөг нь үзег болох тэр жоохон сонирн байсан баха. Unbreakable лөө. Үгүй шүү дээ. Тэр чин гласс нь аахгүй холбоотой. Split чинь тустай шүү дээ. Тустай мó. Энэ гурав чинь гуруулаа нийлэхгүй юм. Яг сүүлдээ л нийлдэг гэдэг ойлголт өгсөн л дээ. Тийм. Түүнээс биш Split-ийг үзэхэд ямар ч заавал Unbreakable үзэх шаардлагагүй. Тэгээ энэ Unbreakable үзэх хэрэгтэй сайн кино л дээ. Split үзэж байгаа нэг санагдсан. Нөгөө юу идэв штэ. Хулгайлтай штэ тэр хоёр. Тэр хоёр зөвхөн хороод хамгийн жаргалтай хулгайлагцсан хоёр юм байна. Амар үе тойр гар тий. Бүр зүгээр happy байж дээ. Split-ийг үзэл яг аны тэлэрж шууд дуурсан. Ямар сонь зэрэг ямар том нүдтэй хүн бэ? Амар эвгүй зэрэгтэй тий. Амар том нэг зэрэгтэй. Тингээ бүр нүүрний бараг нэг 25% нүд чинь. Айн хайсаг өдгөр чи хэдэн үнэ гэж. Айн хатаа чи яг тийм жижиг ш том нүртэй том амтай хүн бохгүй юу? Нуруутай басан. Алуу яваа л. За тэгээд дараа нь Downsizing байна. Alexander Payne кино. Matt Damon. Энэ маш хүнд кино. Олон сэдв хүндтэй баш инээдтэй. Давхар бас инээдтэй. Олон сэдв хүндтэй. Бас хүнд юм уу? Хүндээ амар тэнэг харагдав. Гэхдээ эн чинь ингээд хүмүүс сэдв явж байгаа сүүл рүүгээ амар болдог байхгүй бүр баг хүн төрлөختний хэмжээнд очдог байхгүй энэ сэдв. Жижигмэр өгдөг. Энд ч бастай сонирхолтой хүнд нөө инээдтэй датаан зөв. Инээдтэй бэрзүү тэн дээр л толгуурлаад орчихсон юм бол гэсэн үгүй юм. Үгүй Alexander Payne кино яг тэгэж бодуулдаг байхгүй. Тэгээд цаашаа дэлгэдэг байхгүй Alexander Payne кино дандаа тэг. Тэгээд Loving Vincent masterpiece. За 65,000 зураг гэж байна шүү дээ. Энэ дэлгэд ер нь маш онцлог кинонууд юм. Хамгийн
артистик кино дээ. Тэрэн дээр бол марах. Тэгээ яг бүтэн зураг ашигласан анхны кино гэсэн. Тийм яг нөгөө одоо яг painting хамгийн гоё нь яг Ван Гогийн стилээр зурсан тийм 65 мянган Ван Гогийн зураг зурна гэдэг чинь амар өстэй. Амар. Яг энэ ч нөгөө Persian зураачтай холбоо гэлөө. Тэд нар нийлж байгаа гэсэн 100 зураач. Яг ингээд оролцож байсан. Persian гадна ер нь амар олон улсын л үстэй. Там Persian зураач юм. Яг уу би тэр юуг нь уншиж байхад Wiki-гээс уншиж байхад яг Persian холбооноос ингэсэн. Зохион байгуулсан олон улсын л. За 18 он орчин онцлог кинонууд Quiet Place. Гоё. Маш гоё. Кино театрын гоё experience байсан. Тийм, янзтай байсан. Ер нь маш гоёс гадна маш сонин experience байсан. Би яаж ч яг үзэхдээ нойр муутай явж исэн. Тэгээ эспрессо, Red Bull хоёр хольж уусан. Амар авртаас барыг юм тавцсан болж байгаа. Игүүд нэг юм анир чимэг угаас тэгээд тэр За яалч гоё байсан. Хоёр нь одоо гарах нь 3 сард тий. Тэгээд хоёр нь сайн болно ах уу. Сайн болох уу. За тэгээд upgrade тэр үзсэн үү? Жил гоёг яриад байгаа. Үзэх ёстой кино. Бүр ёстой кино. Тэр постэр дээр муу ажилласан. Үзэх ёстой киногоо тийм постэр хийдэг. Дажгүй постэр штэ. Нэг муу болчих. Зодуулсан шиг дэрч. Тийм болчдөг байхгүй. Upgrade аваад үзэх ёстой. Бүр үнэхээр сайн кино. Venom-ийн байх ёстой байсан киноны upgrade. Venom upgrade шиг сайн кино, upgrade шиг хийцтэй, upgrade шиг санаатай, upgrade шиг гүйцэтгэлтэй, upgrade шиг жүжиглэлтэй байх ёстой байсан. Canon жигнээс upgrade болох байлаа. Тийм Venom upgrade гэх байлаа. Upgrade заавал үзээрэй. Үнэхээр сайн кино шүү дээ. Entertaining. Зүгээр нэг тийм нэг сайн гэдэг одоо уйтгартай матартай бол бас. Хаяа гоё entertaining кино. Хангалттай entertaining. Маш entertaining кино. Маш creative хийцтэй. Тэгээд тэр санаануудаа creatively гоё ашиглаж чадсан. Тэгээ миний бүх цагийн хамгийн хайртай romantic comedy-нууд одоо орсон гэж хэлж болно доо баг. Love Simon. Би бүр үнэхээр хайр. Love Simon бол үнэхээр хайр ийм кино. Тэгээд ядж захт тийм хоёр Jennifer Garner, Josh Duhamel-аар аав ээжтэн тоглодог хоёр. Үнэхээр гоё байдаг энэ дээр. Бүр ямар хөөрхөн аав ээж вэ тэр амар орчин үеийн сэтгэлгээтэй тий. Аав тийм амар хөөрхөн ингээд хүүхэд нь гээ гэдэг юм уу яаж ингээ хандхаа мэдэхгүй байхгүй хөөрхөн амтай. Гэхдээ хүүтэй амар хайртай. Тэгээд хөөрхөн амтай яаж хандхаа мэдэхгүй хөөрхөн амтай ингээ хямраа. Тэгээд өмнө нь буруу хэлжсэн бол уучлаарай бол хөөрхөн зөв бүр амар хөөрхөн бүр аав нэг тийм амар тийм бро юм шиг. Яаж ч мэдгүй амар мужик баг. Хөөрхөн өөр амар мужик баг. Тэгээ ингээ яахаа мэдхгүй амар тэгтээ энэ яг тэр нь гол юм биш л дээ. Гэхдээ зүгээр үнэхээр хөөрхөн кино би бүр тэр Catherine Langford бас амар гоё. Тийм шүү дээ тий. Тэр чинь юм биш дээ. Тэрэн дээр гоё идэв шүү дээ. Одоо л тэгээ амар бас жоохон хэцүү дуустдаг дээ тэр дүр нь. Тий. Яг хөөрхөн амар жоохон хэцүү. Гэтэ энэ үнэхээр сайн кино. Маш сайн кино. За тэгээд Annihilation зөндөө ярьсан тий. Зөндөө ярьсан. Гэтэл яриа л амар байна. Annihilation бол амар том. Тэгээ өөрхий юу вэ? $40 сая бүтцээ 30 саяг болсон байл үү? Олсон гэжтэй Netflix руу орсон шүү дээ. Тийм тэгээд тэр чинь яг Wiki руу ороод бажт юуг харахлаар тийм байгаа байхгүй. Тийм box office 17-нд нэр бас Wonder-ыг бас. Тийм шүү дээ Wonder бас амар хөрхөн кино. Тэгээд зах тэр чинь бас гоё өнцгөөс үндэсэн шүү дээ. Тийм маш сайн. Дүр болгоны өнцгөөс үндэсэн. Аль алийг гаргаж чадсан. Маш гоё касттай. Маш гоё кино. Айгуу тийм гоё мэдрэмж өгдөг. Julia Roberts. Хайр хүрэгдэгтэй. Тэн дээрээс би яг Star Wars гэдэг нь ямар том ертөнц байт юм байна гэдгийг л ойлгоцсон. Тэрэн дээр ч айгуу инфлюенстэй шүү дээ. Нэг хүүхд нэг амар бүх байдал биш дээ тэр бүх юм Star Wars ертөнцөөр төсөөлжтэй. Тэгээд амар happy болцдог. Star Wars аимшигтай. Ялангуяа аимшигтай. Тэгээд Bad Times at the El Royale би нэг бас байнга ярьж байгаа. Chris Hemsworth tagaсан. Заавал үзээрэй. Roma 18. Ваа яа таарэ. Гэтэ Ромаг мөөгийтэйг буруу ойлгосон. Тийм. Нөгөө постернаас харахад амар зовлон л байгаа юм л та. Харваа нөгөө нүцгэн манай сонсдог хүмүүсээс үзснээ нь мэдэж байгаа. Нөгөө нүцгэн багийн нөгөө бүжгэлдэгч гэжтэй нөгөө нэг юм үзүүлдэг шүү дээ. Тэрнээс эхлээд буруу яриад ойлголт өгсөн юм л дээ. Тэрс тэ masterpiece нэр үнэхээр. Yellow River. Тэр дуун амар нэг хэсэг одоо шүү дээ. За тэгээ Annihilation. За тэгээд энэ хоёр кино байгаа юун дээр үзсэн. Улаанбаатар олон кино фестивал дээр үзсэн. Яг Америкт 19 онд гэж оруулаад байгаа өөртөө листэнд. Rotten дээр явж илээ. Нилээд Metacritic дээр бас байгаа. Нилээ олон одоо 19 оны шилдэг кино листэнд яг энэ хоёр кино бол биш 3 кино байгаа. Тэгээд
нэг нь бол би аль хэдийн юунд оролцсон. Шилдэг 100 кинонд 6-д орсон байгаа. Bridge of Passage кино. Тэгээд яагаад 19 онд байгаад байгаа гэхээр Америкт 19 онд аль нь гуруулаа нээлттэйсэн. Гэхдээ 18 онд дэлхийд даяараа ингээ фестивалуудаар нээлттэйсэн. Тэгээд Монголд маш одоо азар таарад те. Азарч явахтай одоо манай фестивал зохион байгуулагч хүмүүсээс амжилттай мундаг юу яасан бэхээр 18 оны Улаанбаатар улсын киностелд гарсан 3 кино. За тэр нь Bridge of Passage миний 6-д орсон байгаа бүр. Тэгээд нөгөөт нь болохоор Women at War, Too Late to Die Young гэх 2 кино. Энэ өрөг оруулж чадаагүй. Энэ Women at War болохоор юм Исланд кино. Энэ яадаг вэ гэхээр юм 40 гаруй насны эмэгтэй юуны системийн хэсэг тулалдаж байгаа. Ерөөсөө дайн зарлж байгаа байхгүй маань. Яасан бэ гэсэн чинь Исланд ч хүн амцтай. Тэгээд бас газрын одоо resource сайтай мэл та. Тэгээд Монголд одоо нэг юун дээр 5 толгой дээр ажиллаж исэн Rio Tinto гэх компани байдаг шүү дээ. Одоо одоос ажиллаж байгаа болоо ажиллаа Rio Tinto. Тэр чинь нөгөө компанийн нэр нь өөрчлөгдөд өөр компани авч байгаа боо юм болж шүү дээ. Energy resource хэлдэг. Биш energy resource өөр. Rio Tinto чинь нөгөө нэг компанийн зохион байгуулалт өөрчлөлтийн засагч. Тэгээ Rio Tinto бас гадаг байхгүй энэ дээр бүр яг. Тэр Rio Tinto-гээс үгдэж байгаа байхгүй. Манай хүмүүс ерөөсөө тэрийг нь хийлгэхгүйгээд уур амуурга хийлгэхгүй яаж цөөхөн хүн амтай жижигхэн газартаа орон амар дайн зарлан заа ганцаараа тэгээ өдрийн цагаар зүгээр нэг ажиллаа хийдгээр хий. Тэгээ бусад цагаараа манай ерөөсөө баг байтман хийж байгаа байхгүй. Тэгээ чи нөгөө тог могийн таслаад заа нөгөө цахилгааныхаа нуцсан моцыг ингээд маслуул заслуулаад уцсан моцыг таслаад өөстө үзэж зарна зэ. Тэгээ сүйдээ баригдаж маригдаад тэгээ амар их болж малаа. Тэр нь бол айгуу сайн кино. Энэ маш инээдтэй. Гэхдээ бас орчин үеийн юм сонирхолтой зовлон тэгээ нийгмийн асуудлыг хөндсөн. Одоо чинь Монголд тийм кино хийж бүрэн боломжтой байгаа байхгүй тий оюутлагаас болж байгаа асуудал ч юм уу. За оюутлагаа болоо зүгээр нийгэмд байгаа асуудлууд байгаа шүү дээ. Юу байдیں тий ямар нэг байдлаар. Тийм ингэж хийж боломжтой юм гоё кино маш сайн жүжигсэн дээрс нь айгүй инээдтэй юм кино. Тэгээ нөгөөх нь болохоор Too Late to Die Young. Энэ болохоор teenager story. Нэг эсэндээ love story гэхээр бас буруу болчих гээд. Гэхдээ юм ер нь teenager насны сэтгэл хөөрөл те love гэж боддог зүйл тухайн үедээ love гэж боддог те тэр зүйл хөөрөл ямар байдаг дээрээс нийгмийн ялгаа яасан бэхээр энэ нөгөө нэг Pinochet унсны дараахан ардчил руу орж байгаа жил бас ардчил руу болоод анхны шинэ он гарч байгаа тэг аягүй сонирхолтой мэдрэмж байна шинэ он гарах гэдэг байхгүй үйл явдал нь тэгээд гэсэн чинь нэг дулаан орно өмнөд Америкт дэ чилдэ яг literally Монголын хэсэг талч шүү Монголоос доошоо ингээд өрөмдөөд явах юм бол яг Андын нуруунд гарч ирдэг байхгүй. Яг чийл устд гарч ирдэг. Тэгээд тэгсэн чинь яг энэ шинэ он гарч байгаа амар дулаахан болоо мод амьдэр цагаад байдаг. Тэр мэдрэмж Монгол хүний хувьд жоохон сонирхолтой байсан. Үзэх. Тэрнээсээ гадна маш удаан кино. Амар удаан өрнөлтөй 2 цаг гаруй оруулждаг. Тэгээд удаан нээвштэй болохгүй ингээл амар тайваа ингээл хөгжим яваал тэд нэр баяраа тэмдэглээл хоол иж идэл тэгээд ойд нь гал мал гардаг байхгүй. Тэгэл тэрийг бөөнөр унтраал ингээл зүгээр айгүй ихэн болдог. Тэг манай өмнөг залууд ингээл амар сайн болцсон бөөнөр охин байхгүй. 16 17 молоотой л юм. Тэгэл нөөтөндөө ингээл нийлж мэлээл амар ингээл хөөрч мөрөөл тэгсэн чинь нөөтийн жоохон хөгийн гармаар тэг ингээл амар олон сэдвийг хөндөж чадсан. Тэг манай өмнөг баг бас нэг жоохон хөөрхөн сайн байгаад байдаг. Тэр нь бүтэж мэдгүй ингээл амар тийм олон сэдвийг хөндөсөн маш гоё кино. Айгүй олон листэн дээр явж ийлээ. Тэгээд харин ганц юм төрөнд мөрөнд олдохгүй байх шиг байлээ тэ хөөрхөд тэ жоохон тийм кинодын нэг жоон сургууль олдвол үзээрэй Too Late to Die Young гэдэг чил уран бүтээл байгаа шүү энэ үзэхэд бас нэг хэлдэг. Bumblebee хэрэгс өөрхөндөө маш сайн Transformers кино. Нийлэлтэй Transformers кино ч аргагүй болоод удцсан шүү дээ. Тийм ер нь тэр хоёроос хойш гайгүй юм гарсан уу гараагүй баха. Тийм ер нь гараагүй тийм. Тэгээ тэр энэс хойш гоё хөрхмөс. Тэгээд хин бас амар авьяастай байна гэдэг. Хэлэстэмбэл чаас 10 True Grit-ээр гарч ирж Оскар нэр дэвшчихлээ шүү дээ. Тэгээ дуулна ч юм басаа. Мундаг дуулна. Тэгээ бүр сайн дуулж шүү. Хэлэстэмбэл бол амар шүү. Тэгээд яг нөгөө нэг Stolen киноч бай тийм амар сүртэй акшн киноч аль алинд нь хуурах царайтай жүжигч. Тийм. Өөрөө царай зүс гоё хөөрхөн гоё битэй дээрээс мундаг жүжигчин авьяастай дуучин имиж яажлаад хуурган бүр ингээд бараг төгсөн баг. За тэр төгсөн жишээ ихтэй зүгээр тэг яг төгсөн бол Henry Cavill шүү. Явчихдаг. Henry Cavill нэр бараг төгсөн юм байна те. Сайн юм те. Back Command Engine гоё л харагдаад байна. За Free Solo ярих болох бах те. Би уулын ч баг. Тэгээ листэндээ оруулсан байгаа. Тэгээ листэд тааж гаргаж чадсангүй ингээ он гарсан байдаг. Маа оны дараа л гаргахаас. Би одоо шинэ оны хамгийн ихний ажил подкаст янзлах байна да. Он гаргачаа шинэ янзлаа суудаг байна. Free Solo ерөөсө төгсгөл нь 2 янзаар л явах байсан дээ. Тий, ерөөсөө тийм. Тэгээд энийг хамгийн гол юм нь хийц те. Үнэхээр гайхамшигтай хийц. Бүр юуны бол Free Solo. Тэгээд нэг бол маш хүнд кино болох, нэг бол үнэхээр амжилттай кино болох.
Тэгээд тэр чинь хамгийн амар нь үзэгч яг тэрний гэрч байгаа байхгүй тий. Яг болж ахт нь гэрч. Тэгээд сэтгэл хөдлөл. Тэгэн чинь нөгөө нэг амьдрал дээр болж байгаа үйл явдлыг утгаараа тий. Тэгээд найз өхнөөс нь бас тим шийдвэр гарна гэдэг. Тэгээд кино хийгдэж байгаа процесс киногоо хийгээд баримтат киногоо хийгээд эхэлсэн байхад манай найз хүнтэй олчдаг юм тест. Тэгээд киноны процесс тийм шүү дээ. Тэр киноны narrative дон шин юм ороод ирж байгаа байхгүй. Тэр ч барай юм нэ. Би юу яаж магадгүй юу найз хүнтэй болъё. Төгж үзсэн баг та. Амар сэтгэл хөдлөл багтаа хүн тий. Тэр орил дээр гарсан нь яаж байгаа юм шиг. Гэтэ тийм байж иж ийм амжилт энэ амжилтыг гаргасан баг. Тийм их сэтгэл хөдлөлтөй байвал юу шүү дээ. Алдаа их гарна. Тийм. За тэгээд Instagram дагдаг хүмүүстэй хэлэхэд яг одоо би бол Instagram төрүүлж орох гэжтэй өнөөдөр бас хийсэн. Spoiler cast 2-ын spoiler cast дээрс Rusty Socks podcast 66 бичиж байгаа учраас ингээд зэрэг оруулж авч чадахгүй шүү. Тэгээ Instagram schedule хийдэг юм надад байхгүй учраас. Sorry ма. Ер нь тэгж байгаад Instagram төрүүлж уншнаа гэж байна. Black Klansman Adam Driver. Маш сайн кино. Spike. Хөгжилтэй ч кино. Тэгээд инээдтэй болж тэр хөгжилтэй жоох. Тэгтээ маш юм сэдв унтсан гоё кино. The Favorite би оруулах гэдэг өстой үзээд чадаагүй кино. Гоё кино. Yorgos Lanthimos Production үнэхээр гоё. Хин мундаг, Emma Stone мундаг, Rachel Weisz. За тэгээд Olivia Colman, Oscar авсан шүү дээ. Энэ дээр. Манай хүнс та бүр доороос нь дэвшилж байгаа юм да тий. За тэгээд миний дуртай гэж бодож байсан. Тэгээ ерөнхийдөө энэ оны та хоёр бас 18 он кино байл онцлороо Mirai байна. Mirai Япон нэр нь. Мираас та хөрх юм лээ те. Маш хөрх. Та таарсан хөрх хайр өрмөр хөрх юм лээ. Гэмэр нэгтэй хөөргө байгаа шүү дээ. Яаж нэг хүүхдийн өнцгөөс болохоор жоохон амтны өнцгөөс. Тэгээд тэр нөгөө нохоо нэрдэг авирид бас манай нөгөө нэг дүүн төрсэн дүүн өөрөө ад үзэгтэй жоохтой киклэгдсэн те. Тоогдохгүй тэрэндээ гомдоод байгаа шүү. Тэгээд тэгсэн чинь нохоо нэрсэн чамааг орс ирэхээс өмнө би байсан заяа. Тэр надад хамгийн татаад гэсэн нөгөө нэг амьсгаа дөвчдөг хэсэг нэ. Тэр нэг хүн бүр ухчих. Ногооржсэн хөрөн болчихсон. Тэгсэнтэй хавардаас цусмас гацчих гэдэг юм уу яа. Ястаа бацаад авчмаар тийм манай яаж байгаа тийм. Ааш мотай. Тэгээд тэр үдүүгээ зоддоо штэ. Донг. Тэгээд тэр өвөн амар култэй. Йоо. Тэр амар гоё те. Харлаа дэвдсэн юм аа. Бүр гайны култэй бүр. Яг нэг тийм том юмны ард гарцсан юм боохгүй тэр даймаа үдээ ард нь гарцсан амар гоё 50 амьдарч байгаа юм боо. Үжигтэй. Тэгээ тэр нөгөө нэг өртөөн дээр байдаг нөгөө хүн маань вэр те. Тийм тэр чинь аав юм лөө. Үгүй аав нь яг нөгөө тасалбард юу яа. Тэр амар weird те. Тэр амар эвгүй те. Тэгэхээр ингээд нэг гинт огцсон. Тэр нэг гинтийн надад гэж үзэх хүүхдэд тэгэж харагдаж байгаа гэж харагдаж. Хүүхдийн шидэд төсөөлөл те. Тийм шидэд төсөөлөөс гадна шидэд биш төсөөлөл ч гэсэн нэг тийм тасалбар яадаг те. Тийм хүмүүс нэг тийм робот шиг ч юм уу санагддаг гэсэн ойлголтыг бас нөгөө талаараа аниме чи юу нэг тиймэрхүү хийдтэй. Тэр болгоо байсан. Тэгээд Mirai-г бол үзэх ёстой. Тэгээ нөгөөх нь 18 оны хамгийн мундаг акшн кинод нэг The Night Comes For Us бүр balls to the wall action байсан. Бүр тулцсан action. Тэгээ Eco West нөгөө Raiden гол дүр маань эсрэг дүр энэ дээр. Тэгээд одоо нөгөө нэг юунд Sub-Zero-гийн дүр тоглохоор болсон. Биш ээ. Scorpion-ийн дүр тоглохоор болсон. Sub-Zero тий. Lewis Tan тий. Биш Lewis Tan ч өөр. Joe Taslim. Joe Taslim. Манай хүн гол дүртэн тоглолдог. Энэ бүр тулцсан action кино. За юм байна да. Манай дэгэд тэгээ миний марцсан. Тэгээ дээрээс нь та хоёрын өөр онцлог кино үлдсэн. За Oddbug-ийг ярих болохгүй бах. Монгол кино ярив. Монгол киноны үед бол Oddbug-ийг маш үнэхээр хайлайт байлаа. Үнэхээр хайлайт нээсэн. Яг энэ дэгэдэн шүү дээ. Тэгээ татар ажиллагаа байлаа 11 он ирсэн. Аха. Өөр чи Монгол кино юу гэсэн ингэ. Өөр 10 оноос хойш ихлэр хэвцэн ма те. Надад бол хэмэр бол давгүй байсан. Тийм давгүй, тун давгүй. Тэр мөрөд татцгараад хэсэг. Тэгээ тэр бол өстой жинхэнэ огшоод хэсэг те. Амьдрал надад айгуу дайжсан. Харин бид нар амьдралыг л үзчихмээр байна. Надад бол айгуу дайж. Амьдрал гэж дараагийнх нь юм уу те? Тийм, дараагийнх нь тийм. Зүг. Тэг би өмнө үзэж байгаагүй. Тэгээ холбоотой холбоогүй биш гэсэн тийм, холбоогүй гэсэн. Холбоогүй юм уу? Sequel биш гэсэн. Оо. Тэгээ надад бол айгуу дайж санагдсан. За. Тэгээд ерөнхийдөө дуусч гинөө те. За юм байла. Тэгээд Юу онцлог 19 онд нэг Улаанбаатар фестивалээр үзсэн юу? Beyoncé гэх кино байгаа. За. Тэр маш яг манаас нэг холбоо үзсэн маш хэрэгтэй сэдвийг хүндсэн байсан. Яг тэр юу болж байгаа газартаа маш хэрэгтэй. Бид нар мэддгүү мэдээлэл те. Тийм. Тэрийг бас мэдвэжтэй л юм байлээ. Тэгээ нөгөө талаар нөгөө Baby Teeth гэж маш гоё кино. Тийм, гоё кино те. Тэгээ бас Монгол Франц юу Бэлгийн хамтарсан нөгөө нэг кино. Ямар нэртэй лээ.
Bigger World гэдэг. Франц нэрийг нь хэлж чаддаг юм байна. Гайхамшигт ертөнц үү? Үгүй том ертөнцч л байна. Гайхамшигт ертөнц. Тийм л. Тэрийг дэ нэрийг нь яг францаар дуудаж чаддаг. Тэрийг бол нэг дайж үзчих юм байл. Тэр маш сайн кино байсан. Нэг чам. Тийм нэг. Тэний Ocean's 8 гоё байсан шүү Тэ дээ. фон каст нь гоё. Тийм амар гоё. Кофенийг харахлаа айгуу гоё байсан. Ийм гоё эмгтээчүүдийг нэг кинонд арахаас гоё л юм л. Мондог жүжигч гоё байсан. Каст бол юм гоё. Гэхдээ кастнаас усны яваа. Тийм бас God Exists Your Name Peter-ийн амар гоё. Тэр гоё байсан тий. Тэр ялч нэг тийм Македон Монгол хоёрын нэг тийм нийгэм төстэй юм шиг санагдсан. Харин тэр нэг хуучин социалист орнууд шүү дээ. Зүүн Европын одоо миний амьдарч байсан болгоор Македон те энэ хэд ч аюу тийм төстэй байхгүй. Монголд ч тийм их үед нийгмийн юмнууд те барилга барьсангаас ахвал. Одоо чи ингэж байгаа байхгүй. Чи төгс судлаг гэж те яасан тэгээ юу мэдээж агуу Александрын төгөлд ортой өстэй гэж Тий. байгаа. Чи нөгөө би хятадын юг илүү сонирхтой гэж байгаа. Заавал тийм аавал Македонд амьдарч гэсэн Александр Чингис те. Тийм Чингис гэдэг шиг тэр бас тэрүүгээр бас гоё санаа өндөж байгаа байхгүй. За. Окей. За энэ үргээд 66 дахь подкаст дуусгаа. Тэгээд мэдээлэл угаасаа бага байлаа. Тэгээд шудраг хэлээд мэдээлэл бэлдэх цаг үнэхээр байсангүй. Бидэд бас decade end list шинэ жилгээ бас олон юм байлаа. Одоо амьдралдаа би ингээд 31-ний орой 8 цаг хүртэл ажил хийж сууж үзсэнгүү. Одоо 4 цаг дутуу байна шүү. Бас сонирхолтой байт юм байна. Тэгээд одоо хоолонд би бодож ин ч бас юм алж идэв дайж дөөсч мэсч CM юурч пицца авт юм яа тийм ч. Шинэ жил байна да. Бас нэг өөр юм. Гэхдээ ядаж нэг ганц пив уугаа нэг пицца идчихвэл шүү дээ. Сүртэй тэмдэглэхгүй ч гэсэн. Тэгээд бүгдээр шинэ оны минь төргий сайхан байсан гэдэг шинэ оны минь. Тийм. Одоо тэгээд хин дийлэнд мөгөө 2 минутаас явж баяраа тэмдэглэх хэрэгтэй байх гэр бүлээ. Залгаална. Тийм. Би одоо листүүдэд оруулаа. Тэгээд бас шинэ ондоо олон контенттай уулзцгаана. Шинэ эхэлсэн байгаа мэдээ сонсож байгаа хүмүүс. Тэгээд хамт байсан баярлалаа. Тэгээд мэдээж мэдээлэл албаар өнгөрсөн decade дээр бэлтлээ. Гайгүй дэлгэрэнгүй байсан гэж найдаж байна. Тэгээд дараагийн дугаараас мэдээж энгийн 7 хоногийн гоё мэдээлэл өдрөө ороод явчихнаа. Тэгээд 7 хоног болгон явна. Нийлээ 1 7 хоног алгасгүй лөө. Үгүй ээ. Одоо энэ чинь гарч чинь тий. Би тэд 1 сарын 5-нд тусла амарж байгаа. Тэгээд ерөнхийдөө кинотог алгасж байгаа болохоор тий. Кинотог алгасж байгаатай бас далимдуулаад бас бөөнөр бас амраад яа гэсэн. Тэгээд амарчаад гоё шинэ орондоо тий. Их хүчтэй ажиллаа эхлүүлэх гэсэн зорилготой байгаа. Тэгээд олон мэдээлэлүүд өгөөд явна. Тэгээд дараа 7 хоногийн дугаараар уулзцаа баяр та. Баяр та.